Лэнд төрөгч Лук ТВ хүссэн сувг дуртай кино контентоо гар утснаасаа үзээрэй. Лэнд төрөгч Yeye Gold Coffee өдөр бүр хамт. Сайн бацхан үзэгчдээ кино цаокийн 14 дахь дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр хэсэг хугацааны дараа 12 сарын 5-наас хойш 5 жил 7 жил тэр өдрөөс хойш бүрэн бүрэлдэхүүн зоглааг байсан. Яг одоо өрг бүрэлдэхүүн хэм манаа нэг алтан мөнгөс хэлгээл. Дэл мөнгө хоёр бол мэдээж бас нилээд энэ дор гоё. А төснөр оролцсон байгаа. Тэгээд өнөөдөр бүрэн бүрэлдэхүүн цугласан байна. Чи санаа маань ирсэн байна. За хэдий байх ирж ирсэн. Манай дээр сая австрал төмөр унтраач гад ирсэн. Жиг харалтсан байгаа ууч тэр. За тэгээд энхээр ах байна. За өнөөдрийн дугаарын харин тусаа зочноор бол жүжигч амарсаг авах маань ирсэн байна. За зочноор байвгүй. За тэгвэл мэдээж нэвтрүүлгийн ивент тэтгэгчд дэлхийн шилдэг сувгууд дотоод гадаадын хамгийн шин сонирхолтой контентуудыг үзэх боломжтой Look TV хамтраа ажиллаж байгаа. Дээрэс нь өрмц амт өнөр кофений агуулмж өндөр Yeye Gold кофе хамтраж ажиллаж байгаа. Ивент тэтгэгчдээ баярлалаа. За өнөөдрийн дугаараар сонирхолтой мэдээлэлүүд байгаа. Мэдээж кино урлагтай холбоотой дэлхийн кино урлагт хамгийн одоо чухал зүйлүүдийн нэгтэр дурддаг тэтгэл зүйлүүдийн нэг бол Академийн шагналгад болох ёстой буюу Оскарын шагналгад болох ёслын одоо номинац зарлагдсан байгаа. Тэгээд тэр талаар бол бас ярилцсан. За тэгээд тийм ч ухраас энэ өнөөдрийн дугаарын маань топ 10 бол Оскарын шагналгад болох ёслын түүхэнд хамгийн их хамгийн олон Оскарын шагналыг хүртсэн 10 кино танилцуулах гэж байгаа. А тэгээд бас зөксөх жоохон амаргүй байсан. Зарим нэг нь давхцсан. А тэрийг яаж дарааллуулсан бэхээр хамгийн олон номинацтайг нь илүү дээр байранд орсон байгаа маа. За тэгээд топ 10 тагаа танилццгаа. Бүх цаг үе юу нүх те? Бүх цаг үе. Ивлээ? За харчи. За бүх цаг үе юм байна шүү. За бүх цаг үе юм байна шүү. За 10 дугаарынд 2 кино байна. 10 дугаарын Slumdog Millionaire 2008 оны. За тэгээд 1972 онд гарсан Cabaret гэдэг нэртэй кино. За энэ хоёр кино бол хоёулаа 8 Оскарын шагналыг хүртэж байсан юм байна. 10 Оскар нэр дэвшиж байсан байдаг. Орчуудын оролцоолын сайтинг бол мэдж байна. Тэгвэл Danny Boyle найруулагчийн кино байгаа. За 9-р байранд. 9-р байранд. За 9-р байранд мөн 2 кино байгаа. 9-р байранд Amadeus болон Gandhi гэсэн 2 кино. Аха. Нэр дэвшсэн байд юм байна. За нийт 8 Оскар мөн хүртсэн. Гэхдээ 11 Оскарт нэр дэвшиж байсан байдаг юм байна. За энэ тгийн тусгаар технологийн тухай үзүүлдэг те нэг нь бол нөгөөх нь бол алдаа. Гэнэ чи 8 шагнал Моцартын тухай. За 8 дугаар нь My Fair Lady. За тэгээд On the Waterfront гэдэг нэртэй 2 кино. За My Fair Lady 1964 оны кино. А On the Waterfront 1954 оны кино юм байна. 2 кино хоёулаа 12 Оскар нэр дэвшиж 8 Оскар шагнал хүртэж байсан байдаг юм байна. За 2 кино Оскар юм байна шүү дээ. Тийм бүх цаг үе юм байна шүү. Бүх цаг үе юм байна. Тэгээд би энэ листиг нэг гаргах гэж бас ян зөрөөр үүтсэн. Тэгээд жоохон толгой хэрэгсэн байна. За 7 дугаар нь From Here to Eternity гэдэг кино 1953 оны кино. За нөгөөх нь манайхан маш сайн мэдэх байх 1939 онд гарч ирсэн Gone with the Wind кино. Бол салхиад гэдэг юм байна. 8 Оскар нэр дэвш 8 Оскар хүртсэн бол 2 кино хойлоо 13 Оскарт нэр дэвшиж байсан байдаг юм байна. Америкийн классикуд л байна да ер нь тийм. Ер нь алтан үеийн кинонод их байгаа. За 6 дугаар хөрн мөн 2 кино 20 кино байгаа юм шиг юм уу? За баг 20 кино байна. Топ 20-аар Shirley Temple Last Emperor гэдэг кино 1987. За тэгээ Shirley Temple-д орсон 1958 онд нээлттэй хийжсэн Gigi гэдэг нэртэй кино бол байдаг юм байна. За энэ 2 кино бол 9 Оскарт хоёулаа нэр дэвшиж хоёулаа 9 Оскар хүртсэн байдаг юм байна. 100% амжилт уу? 100% амжилт жаа. Юу гэсэн үг кино байдаг юм байна. За 5. 5 дугаар топ бас байгаа. Байна шүү дээ. За 5 дугаар хөрөнд The English Patient. За English Patient кино бол 1996 онд гарч байсан. А нийт 9 Оскарын шагналыг хүртсэн 12 төрөлд нэр дэвшиж байсан байт юм байна. Энэ аба эпик кино. За 4-р байранд. За Ralph Fiennes жүжигчин тоглосон тийм үү? Voldemort хүмүүс аа мэдвэ. За 4-р байранд. А одоо дахиж ремейк нь хийгдэж байгаа. Steven Spielberg ремейк нь хийж байгаа. West Side Story кино. 1961 онд. Romeo and Juliet тий. А тийм тэгээд 11 Оскар нэр дэвшээд 10 Оскарын шагналыг хүртэж байсан байдаг юм байна. Puerto Rico-чууд Нью-Йоркийн Bronx-ийнхэн тий. Тэгээд Steven Spielberg найруулагч 21 онд нээлттэй их товтой биш 20 онд. Энэ онд шүү дээ. Энэ оны намрт нээлттэй их товтой шинээр хийж байгаа. За 3 дугаар байранд The Lord of the Rings: Return of the King
кино аймаг юм жил. За, Lord of the Rings дээр Return of the King-ийн хувьер тооцох юм бол бүх цагийн хамаа одоо нэгт орно гэсэн. Хувьер тооцвол. Ягаад вэ гэвэл 11 Оскар нэр дэвшээд 11 Оскар жигээр гүртэж байсан. 2003 онд нээлттэй хийсэн. Ийм байгаа. Өмнөх хоёр анги нь хоёулаа бас одоо шилдэг кинонд нэр дэвшчихсэн. 3 дахь удаагаа нэр дэвшчихэж авсан. 2 дугаар нь Titanic киноога 1959 онд нээлттэй хийсэн. Сая 1917 онд ремейк нь гарсан. Монгол гарсан үү? Гарч ирсэн. Тийм, Монгол кино театрт ремейк нь гарсан. Нийт 12 Оскард нэр дэвшээд 11 Оскарын шагнал гардал. Шагнал бол хүртэж байсан байх юм байна. Энэ нь бас бүх цагийн хамгийн шилдэг кинонд нэг гэж. Тий. Ярддаг. Жоохон л их гардаг байсан даа. За, тэгээд мэдээж нэгдүгээр байранд бол 14 Оскард нэр дэвшиж 11 Оскарын шагналыг хүртсэн Титаник киноо бол байдаг. За, тэгээд мэдээж Титаникыг л ярихгүй харахгүй. 14 Оскар нэр дэвшсэн өөр нэг кино байдаг бол La La Land бас байдаг. А гэхдээ La La Land бол 6 Оскарын шагналыг хүртсэн. Хамгийн өндөр одоо их номинац дэвшсэн мөртлөө одоо хуваараа бодвол хуваараа баг болчиход байдаг тийм. Тавсан тоогоороо тийм. Тавсан тоогоороо. За, энэ топ 10-ын хувьд бол ийм байна. А тэгээд үргэлжлүүлээд ярихад ерөнхийдөө Оскарын шагналыг шилдэг киноны шагналд өрсөлдөж байсан нэр дэвшсэн кинонаас өөрсдийн одоо маа зочин болон панелистуудын хамгийн дуртай кинонууд юу байдаг? А бүгчний эзэн яалтчихо. Тэгээд яг фэнтези ийм эпик тулаантай киног яг тулгаж хийсэн гэдгээр бол бүгчний эзэн тэгээд 11-с 11 гэдэг бол гайхамшигтай амжилт. А тэгээд дээрэс нь гадна нөгөө бүгчний эзэн чинь 3 цувралтай шүү дээ, тийм. Тэгээд франчайзера Academy Awards буюу Оскарын шагналд нэр дэвсэн тоогоор бүх цагийн топт буюу гуруулаа нийлээд 30 номинац нэр дэвсэн гэдэг мундаг амжилтыг гайхалтай гайхалтай амжилт өгдөг. Тэгээд дээрэс нь надаас нэг гоё таалагддаг юм нь юу гэхээр бүгчний эзэн яг Return of the King кино театрт гарсан үеэр нь 200 минутын метражтай байдаг болвол deleted scene-үүдийг оруулаад бүхэн хувилбар нь 252 минут буюу бараг 1 цагийн тем хасагдсан хэсэгтэй байдаг. Тэгэхээр extended 3 кино гуруулаа бараг цаг нэмэгдсэн. Бараг цаг нэмэгддэг. Тэрүүрээ бараг бүх кинонуудаас бол хамгийн урт нь баг тий хасагдсан хэсгүүд. Би андуураагүй бол 3 ангийн extended хувилбарыг нь гуруулын дараа зүтгэхээр 14 цаг болдог санагдчих. Би нэг тийм үзчихсэн. За, инхээр ах юу? Би ч бол Titanic тул дуртай л да. Аа. Тэгээ бол сая энд гарч байгаа кино тэр History of West Side бол гоё кино. Тэгээ Ромео Жюльеттагаар хийсэн кино шүү дээ. Одоо нөгөө Puerto Rico-чууд Америкийн одоо Нью-Йоркийн одоо уугуул цагаан арстнууд ийм хооронд тэр нь бол нөө Монтеки Капулеттигийнхийг орлуулад ингээдсэн. Тэр хоёр хоорондоо хизээ чивлэршгүй бүлэг дундаас хоёр залуу одоо биеиндээ хайртай болдог тий. Яг Ромео Жюльеттагаар хийсэн маш гоё кино шүү дээ. Тэрний бол их таалагддаг надаа. А миний нэвтрүүлгийн зочны хувьд. Миний хувьд л одоо La La Land бол миний хувьд л одоо сүүлийн үед хамгийн их дурлж үзсэн киноны нэг. La La Land-ийн хувьд л одоо яг би Америк Лос Анжелесийг бол их тийм азгуучуудын юм шиг, ацтаачуудын юм шиг хот гэж боддог байхгүй юу? La La Land гэдэг чинь өөрөө Лос Анжелесийн хоч нэр нь шүү дээ. Тэгээд тэр киноны хамгийн ихний хэсгээ ингээд шууд нэг юм хайвей дээр ингээд төгжөлтөд бүжгэлдэг шүү дээ. Яг тийм хот байхгүй юу? Ямар ч таксинд суусан, ямар ч зөөгчтэй уулзсан, бүгд жүжигч найруулагч дуучин хөслөмөрөдлөд дагаад ирсэн дан тийм хүмүүс байж идэг. Тэгээд энэ киноны бас хамгийн нэг гой юм нь бол одоо яг сонгодог одоо энэ экшн, одоо энэ компьютер график, одоо энэ тиймэр давлгаалж байгаа энэ үед яг Холливуд юм сонгодог энэ тэр юу гарна, арга барилаар нь хийж гаргаж ирсэн. Нэг хоёр дахь нь, гурав дахь нь бол бас нэг талаараа юу надад батлж өгсөн бэ гэвэл найруулагч гэдэг мэрэгжил авьяастай ингээд өөрө төрдөг юм а гэдгийг 26 настай залуу найруулад тий 31-д Оскар авсан. Тэгээд бас нөгөө нэг лаг юм болохоор Оскарын шагнал гардуулчихсан андуурдаг шүү дээ. Тий, тэр үстэй айгүй байх болсон шүү дээ. Маш тайван тий, маш өндөр ухамсарт уран бүтээлчийн одоо өнцгөөс харж тий өөрөө зарлж тий манай найзууд энд байна гэдэг. Тэгээ тэр Оскар тэр бол маш жоохон ичгэвдгэр юм болох. Тэнд ямар гоё. Аварсан шүү дээ. Эсвэл хийж гаргаж ирж байгаа. Тэр бол гайхамшигтай. Тэр маш сэтгэлдүүлдэс. Эдрэх хавьд. Би нөгөө нэг ийм кинороо айгүй дуртай байхгүй ингээд өөрөө ихэлж үзчихэд амар гоё ингээд сэтгэлдүүлдэ. Тэгээ дараа нь ингээд хүмүүстэй үзэг хүмүүстэй хамт үзээд ингээд ярьж өгөөд тэ ингээд хүмүүс асуунгууд эсвэл хүмүүсийн реакц ингээд харахаар айгүй гоё санагддаг шүү дээ. Тэгээд Сламдог миллионерийг би яг тэгж хоёр чудаа үзчихсэн л да. Хамгийн сүүлд сая хүүхдүүдтэйгээ суугаад үзчихээд би ингээд яг их тийм хүнд мессеж гардаг л да. Тэгээд эндгийн тэр амар тэр нийгмийг харуулдаг. Эндгүүд нь өөрсдөө өөртлийн киноны эсрэг бүр нэлээд шүмжэлт агуулж байсан шүү дээ. Тэгээд энэ кино ингээд үзэх болгонд л ингээд бүр амар гоё үүдэг. Тэгэл дахиад хүмүүст ингээд эхлээ үзсэн өөрөө эхлээ үзсэн гэдэг утгаараа энэ кино ингээд үзэхээр ингээд өнгөрмөр санагдахгүй. Түрүүлээ үзсэн. Би түрүүлээ үзсэн. Тэгээд ер нь Сламдог миллионерээс 10 дуурын байдгийг
бас мэдүүл гоё л харагдаж байна. Таны бойл найруулагч кино энэ жил шинэ кино нь Yesterday яваа гэсэн. Оо тийш нэр тийш. А миний хувьд яг л Лала Ланд ялчгүй гоё кино. Тэгээд юуг яг шилдэг кино бол аваагүй. Гэхдээ тухай би андуураг бол 10 11 Оскар бас нэр дэвшчихсэн санагдчихэв. Аватарыг Аватар бас миний дуртай кино. Тэгээд гэхдээ яг мэдээж зохиолч юм уу үйл явдал нь тийм оригинал бол биш мэдээж. А гэхдээ тэр киноны нэг хит талаас тий график тэр дүрслэл бол үнэхээр гайхамшигтай байсан. А бас кино урлаг нэлээд дурласан юм гоё кинонууд юм. Тэгээд тухайд бас Оскар дээр их нэртэйгээ өрсөлдөд бас нэг хууч X-тэйгээ өрсөлдөд бас нэг тийм гоё бас Оскарыг нэг үзүүштэй болгосон нэг. Тэгээд X нь хойлон ин авсан. Шилдэг кино шилдэг найруулагч. Одоо хүртэл Оскарын түүхэнд шилдэг найруулагчиг одоо шагналыг хүртсэн цорын ганц эмэгтэй уран бүтээлч. За тэрнтэй холбогдлоо хэлүүлээ 92 дугаардагийн Академийн шагнал одоо шагнал хадгалах ёслын номинацид залгдсан байгаа. За тэр талаар хэлүүлээ бас ярилцахгүй бол мэдээж болохгүй. Кинотокийн Gold News болон маань та бүхэн төрөхөд бэлэн болсон байна. За тэрнтэй холбогдлоо хэлүүлээ 92 дугаардагийн Академийн шагнал одоо шагнал хадгалах ёслын номинацид залгдсан байгаа. За нэгэн олон сэдвээр бас яригдчихээн олон уран бүтээлчид нэр дэвшсэнгүү гэдэг гомдол гарч байна. Бас одоо сүрприз нэр дэвшсэн зүйлүүд бас байлаа. Тэгээд үлээ яг энэ хэсгээ дуусгахдаа таамаг дэвшүүлээ дуусгана. А тэгээд харин эхлэлтэй юу жиглэх вэ хэрэг хэлээ а өөртөө чинь хувьд өөртөөх нь хувьд ямар одоо номинац хамгийн сонирхолтой байв ямар уран бүтээлч сүрприз байв гэдгээр эхлэе. Тэгээд энэ хоёр ахаас эхлэе гэж бодчих. Би одоо гол дүрд Джокер тоглосон Хоакин Феникс Оскар авч чадах уугүй болов уу гэж л их хүлээлттэй л байна л да. Бас үнэхээр өөрмөц тоглолтыг үзүүлсэн тий. Джокер гэдэг дүрийг өөр одоо арай өөр Джокер өмнө бид нар бол Хит Лежерийн Джокер бол хамгийн агуу Джокер гэдэг байсан болол одоо Хоакин Феникс гэдэг одоо энэ жүжигчин Хит Лежерийн найз нь байсан гэж байгаа тийм энэ хүний Джокер одоо яг Оскарт цахир хагалах болол гэж л хүлээгээд байна. Тэгээ 12 дэвшлээ шүү дээ. 11 үлээ. Тэгээ 11 Оскар нэр дэвшсэн ба. Хамгийн магадaltaй бас одоо төрлүүдийн нэг бол Хоакин Фениксийн гол дүр хэрэгтэй байсан. Ахгүй бол ер нь бол нөгөө нэг апсет гэж ярьдаг шүү дээ. Баг тийм. Гол дүрийн эрэгтэй дээр би хэнийг Элтон Жоны дүр тоглосон, Тайрни Эдвард нэр дэвшсэн бол гэж бас бодож байлаа. Алтан бүрсээр авсан шүү дээ хөрч. Тийм, уул нь алтан бүрсээр авсан шүү дээ. Би Эдди Мерфи чи энэ жил бол тэр нөгөө юугаар Dolomite is mine. Тэргээр өнөхөр одоо буцаж эргэж ирж байгаа шүү гэдэг уган зарласан. Тэгээд бүх өмнө шагнал гадуулх судар бүгдэн дээр нуулын шид эрэгтэй дүрчин нэр дэвшсэн шүү дээ. Тэгээд байхгүйд нь би гайхсан. Эдди Мерфи байгаагүй. Ер нь бол дэвшээд дэвсэн ба сүүлийн тавд үлдээгүй юм байна. Сүүлийн тавд үлдээгүй л. Тийм, тэрнээс яагаад сүүлийн тавд орно гэж чи өөрөө бол маш том одоо тийм шүү дээ. Тийм. Сүүлийн тавд одоо энэ Антонио Бандерас маар байгаа даа. Тийм. Антонио Бандерас синхрогоор үзэж амжаагүй байна. Тийм учраас үхэх гэдэг юм. Би бас гайхаад байна. Тийм би үзэхгүй учраас гэж. Тэгээд мэдээж нэг эмгтэй дээр нөгөө хим баастай нөгөө манай нөгөө Скарлет Жонс. А Аквафина нэр дэвшээгүү. Тийм Аквафина нэр дэвшээгүү. Тэгээд сошиаллар ганц гал зурчих юм бол нэг Ченнифер Лопезиг нэр дэвшээгүү. Сошиаллар ерөөсөө айгуу дуугарч байгаа. Ягаад гэвэл өмнөх тэр Screen Actors Guild болон алтан бүтэндэр нэр бүтэндэр нэр дэвсэн мөртлөө Ченнифер Лопез тэр юу гэдэг кинондэр бол Оскар төлөв дэвш чадаагүй. Хаслэр тэр. Хаслэр зүг үүдсэн нөхөр айгуу сайн тоглосон билээ. Шал өөрийнхөө тэр юмас гарсан билээ. Аа. Саныг. А миний болохоор шууд ярих юм уу бүгдийг нэрчтэй гэж нэсэн. Би тэгээд бүгдийг явах юм уу? Тамаглуудаа хэлж байна шүү дээ. Би зүгээр ингэ бодсон нөх шилдэг эрэгтэй дүрийг асуусан тий. Тэндээ ер нь бол өөрсдийн номинацууд аа ярь. Таалагдсан номинац гэх юм бол ер нь бол ихэнх нь ингээд таалагдсан. Тэгээд миний нэг харж ирсэн зүйл юу гэхээр одоо шилдэг эрэгтэй дүр төр 1917 гэд киноноос жүжигч нэр дэвшээг байсан. Тэгээд за мөн бас Irishman-с Роберт Дениро. Роберт Денироог дэвших хэвээр байсан болов гэдэг зүгээр санал бол байсан. А тэгээд Оскарын номинацид зарлагдсангууд нэг дүнэлт хийсэн юм юу гэхээр Джокер дээр маш ингээ гайхшрал төрүүлсэн. Джокер одоо хамгийн их номинацд буюу 11 номинацд нэр дэвшсэн. А тэгээд бодглохлэр ингээ би өмнөх нөгөө нэг юунуудыг судалж үзсэн байхгүй. Академид ер нь 11 номинацд нэр дэвшсэн хідэн кино байдаг гэсэн. Яг 11 кино байт юм байна. Тэндээс хамгийн их шагнал авсангүй яг 11 үлэг авсан бүгдний эзэн хамгийн бага авсан нь 4 номинацтай ялагч явуулсан юм. Тэгэхээр зүгээр магадлаар бодоод үзэхээр Джокер маань бол 4-11 оронд 4-11 оронд дунджаар бол 6 шагнал бол магадгүй статистик ингээд би бодож үзсэн байхгүй. Тэгээд Джокер бол тэгэл алах юм байна. Тэгээд эндээс ургуулад дараагийн дүгнэлт маань юу байсан гэхээр за Джокер 11 номинац тэгэнгүүт Once Upon a Time in Hollywood 10 номинац. Тэгээ бас нэг кино нь болохоор тий Irishman бас 10. А тэгэд Parasite кино 6 номинац нэр дэвснээр ерөөсөө нөгөө Монголын үзэгчид нэг 2 хуваасан кинонууд тахгүй илэр чинь.
нэг хэсэг нь эдгэр болж тэ сонин кино Once Upon a Time Hollywood юу үзчихвэ? Parasite ямар хүнд кино таалагдсангөө. Нэг хэсэг нь болохоор энэ бол мундаг бүтээл Joker ямар агаа юм гэж ярьж байсан. Бид нар хүртэл эхний дугаарууд дээр ярьжсэн нь одоо ингээд Монголын тэр нэг таалагдаагүй үзэгчд маань эргээд нэг киногаа нэг хараач гэдэг зүйл тийм ч өөр үзэх хэрэгтэй шүү гэдгийг хэлмээр одоо надад санагдсан. Бага байл манай энэ ч бага штэ. Вот энд орцсон байна. Үзэг боломжтой болцсон байгаа. Энд орцмаа. За амрах хэрэг. Миний хувьд бол богнохон. Би шилдэг хэрэгтэй төр дээр бол Joker явах байх гэж бодож байгаа. А эмхтэй шилдэг эмхтэй төр дээр Scarlett Johansson Marriage Story-гоор зөхөх байх гэж бодож байгаа. Бас нэрэс нь нөгөө одоо яг ингээд киного одоо бид нар дэлхийн зах зээлд гаргаж бас фестивалуудаар явж яаж аав нь одоо бас нэг жалгад овны үзэл гаргаад байгаа байхгүй юу? Тэр дэж гисэн бас сайн кино болсон Parasite тий. Тэгээд би уулд шилдэг кино гадаад хэрэгтэй кино бол ойлгомжтой байх. Шилдэг кино найруулагч бас үзэж илээ. Тэгээд тэнд бол скринплей бас зохиолд байсан. Тий, айгүй сайн зохиол байсан. Ер нь бол маш сайн кино болсон. Ойлгож үзэх юм бол. Би нэг номынс ганц хэрэг шиг нөгөө алтан бүрцэг юу өдрөд төр юу ороог байсан байхгүй юу? Шилдэг нөгөө нэг юу штэ анимейтед төр Клаус ороог байсан. Оскар дээр Клаус орсон нь би айгүй баяртай байсан. Яг энэ Клаусыг та нар ороод үзүүл зүгээр юу нэр орсон баа штэ. Netflix дээр Санта Клаус гэж юу ах яаж гарсан гэдэг бүр ингээд угс руу нотсон байгаа. Тэгээ энэ ямар хүн байсан гэдгийг зүгээр ингийн хүн байсан. Тэгж байгаа тэр хүүхдүүдийг баярлуулах гэдэг аюугүй холбоцсон, аюугүй өөр хүүхдтэй байсан. Маш содон анимашн. Аюугүй зурглал. Тийм, зургал нь үхээр содон. Дээрээс нь тэр үйл явдал нь аюугүй байс, тэгээд бүхэн үрцгээр сахуулаад ерөөс ороог үсэх байхгүй. Хамгийн дээрс юуных нь листен дээр. Тэгээд Оскар дээр орсон байгаад баярсан. Анимашн төрөлд аюугүй сонирхолтой гоё одоо том уран бүтээл нэр дэвшин How to Train Your Dragon, I Lost My Body гэж нэ франц анимашн байгаа. А нэлээд сонирхолтой сэдвтэй. А тэгээд Клаус Да, there is missing link, like a student. Missing link авах магадлал хамгийн өндөртө гэж яриад байлаа шүү. Missing link одоо яадаг юм бравл сайхан байна. Бүр зэрэг авчихсан шүү. Тэгвэл одоо сайхан байна, like a student мань авал. За, тэгээд энэ жилийн Оскар шагналыг хадгалахаас бас сонирхолтой мэдээллүүдийг нэмж хүрэхэд энэ жил шилдэг гадаад хэл дээрх кино гэдэг төрөл бол нэр нь өөрчлөгдсөн байгаа. Шилдэг олон улсын кино гэдэг төрөл шилдэг болсон байгаа. А тэгээд энэ ямар бас өөрчлөлтөд нэрнээсээ гадна ямар өөрчлөлтөд орчлолтод орсон бэ гэхээр баримтат кино болон анимашн нэр дэвших боломжтой болсон баг энэ төрөлд. А тэгэд энэ жил бол Honeyland гэдэг нэртэй Хойд Македоны одоо баримтат кино бол нэр дэвсэн байгаа. Энэ сюрприз зүйлүүдийн нэг юу байсан бэхээр Джожо Рабит кино 6 Оскар нэр дэвсэн. Одоо найруулагч Тайка Вайтитигийн уран бүтээл. Энэ бол том сюрпризүүдийн нэг байлаа. Мэдээж Parasite кино 6 Оскар нэр дэвсэн. Тэгэд 19 сарын цаг таа дэвгэж бодчих. 19 сарын 7 аягт дэвсэн ба шүү дээ. 10 билүү. 19 сарын цагийн найруулагч сая 10 бүцэг. 10 төрөлт Once Upon a Time in Hollywood 1917 авах ерхэн нэр дэвсэн байна. Бас Once Upon a Time тэгээ Irishman 3 кино 18 нац нэр дэвсэн. Irishman-ийг ч нэг дэлхийд дээр үдсэн хүмүүсийн хэдэн хувь нь дуусгасан байна гээ. Юу нь дуусгаж чадахгүй наан сөхрөн унсан байлээ. Хоёр өдөр баран ингэж үдсэн юм шиг. Тэгээ хүмүүс тийм нэг үдсэж байгаа, үдсэж байгаа гэдэг. Олон ашиг нэг бол. Тэгээ зурл үдсэж байгаа юм шиг. А тэгээ 2007 оноос хойш бас анх удаага хоёр өөр жүжигчний одоо жүжиглэлтийн төрөлд нэг хүнээр дэвсэн бас юм. Босон тэр нь Scarlett Johansson жүжигчин Marriage Story-гоор гол дүрийн эмэгтэй. Джожо Рабит киноор туслах юмтай нэр дэвсэн. 2007 онд бол Кейт Бланчетт жүжигч хоёр төрлийн нэр дэвшсэн байт юм байна. 2004 онд Джейми Фокс бас нэр дэвшсэн байт юм байна. Тэгэл бас миний хувьд айгүй одоо гоё сюрпризүүдийн нэг байсан бэхээр оригинал зохиол дээр Knives Out нэр дэвсэн бас гоё байсан. Тэгэд энэ жил бас нэг рекорд эвдэгдсэн. Өөрөхөө аль хэдийн эзэмшдэг рекордыг эвдсэн уран бүтээлч бол одоо өнөө цагийн хамгийн агуу уран бүтээлчдийн нэг Джон Уильямс 52 дахь удаага Оскар нэр дэвшсэн. Star Wars The Rise of Skywalker киноны одоо хөгжмөр. Өөрөө рекордыг л эзэмшдэг байсан. 52 дахь удаага нэр дэвшж байгаа. Ийм одоо гайхамшигтай рекорд. За юм дээр манайхны нөгөө хүүхдүүдийн мэддэг дээр одоо энд гейм болчих юм бол юунд дэр байгаа шүү дээ. Visual effect гэдэг тийм. Тэгээ би нөгөө юугаа үзсэн ш нэрэ. Ford Ferrari-га. Аа за. Тэгээд энэ эвлүүлэг гэдэр дээр бас нэлээд хүчтэй өрсөлдөх баг. Гэхдээ эвлүүлэг дээр бол 1917 ах. 1917 ах. Магад өндөртөө гэж ярьж байсан. Тэгээ уралдааны машины тэр те нөгөө спортын уралдааныг тэгээ яг тэр тухайн үед нь очиж хийсэн гэсэн гэдэг. Rush тэг төстэй болсон байх. Rush өөрөө гоё бас хийсэн байсан шүү. Тэгээд бас өөрөө гоё юм л юм байна. Бас нугас овоо дэвшсэн байлээ шүү. За тэгээд юу одоо тэгээ бас нэг том өрсөлдөөн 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 байхгүй шахуу яригдж байгаа бол зурглаач те. Шилдэг зурглаачаар бол Roger Dickens юугаар 1917 киногоор баг ахын тодорхой юм болов уу гэсэн яриа. Дайны хөлийн баг. Тийм дайны киноны зурглаач гэдэг бол угаасаа л эвгүй шүү дээ. Тэ дээрээс нь 1917 яг одоо бол Америкт бол яваад гарч байгаа байхгүй юу? Яг сайн нэлтээ. Яг дөнгөс сайхан нэлтээ. Дээрээс нь 1917 кино тэр чигээрээ
нэг шот үр нэг үргэлжлэж байгаа шот юм шиг яг тэгэж үл хийгээх хэрэгтэй тийм юм шиг харагдсан. Ер нь бол 3 4 шот юм шиг байлаа. Яг бодтоор тасалсан газрууд мэддэггүй юм. Тийм мэддэггүй шахав. Тэгэж альбаар тэгэж хийсэн гэж ярьж байлаа. За хэдүүлээ. Хамгийн сүлд нь юу яа? Шилдэг кино байгаа. А 9 кино бол нэр дэвсэн байгаа. За 9 киноноос хэдүүлээ таамаг дэвшүүлээ. За энэ мэдээж үзээгүй кино уран бүтээлэл байгаа. Тийм учраас зүгээр одоо цэвэр таамаг маягаар тий. Үзсэн ховор байгаа учраас хэдүүлээ. А юу энэ хоёр хагас эхлэе. Ямар кино авах вэ? Тэгэд одоо Оскарын дараа хэдүүлээ. Одоо тэгээ нэгэнд нь шагнал өгөндө. Joker. За шууд Joker гэж зөв Joker. За айгуурах Joker гэж байна. За одоо тэгтээ хэцүүлтэй Parasite-аа нэрлэчихээ. Аа маш гоё. Түүхээ Оскарын дараа хэдүүлээ нэг харъя тий. Тэг. Яг Оскарын дараа харъя. 2 сарын манад бол Монголын цагаар 2 сарын 10-ны өглөө болох байгаа. Нэг төдрийн өглөө болно. За ер нь бол 1917 авах магад өндөртөө гэж ярьж байгаа мэдээлүүдний хувьд бол тэр нь бол би мэдж байгаа гэхдээ гэхдээ би ч гэсэн бас Once Upon a Time бас авчаасаа л гэж бодож байна. Шилдэг киног? Шилдэг киног авчаасаа л гэж бодож байна. За санаг би бол угсаа Joker-ыг дэмжинэ. За хоёр түүхэн түүх бүтээгээсэй гэж хүсэж байна. Joker-ыг те комик номноос хэдүүлэн бүтээсэн кино ягаад шилдэг киног Оскарт авч болохгүй гэж. Би бас магадлал өндөр Once Upon a Time in Hollywood авах магадлал нэлээд өндөр юм болов уу? Hollywood-ийнхэн өөрсдөө яг нь Hollywood-ийнхээ алтан үеийг дурсан кинонд саналаа өгөх магадлал өндөр гэж бодож байна. Гэхдээ аваасаа яг бүр үнэхээр сэтгэлээсээ аваасаа гэж байгаа нь бол би ямар ч саналныг өгөх Parasite авал үнэхээр баяртай байна. Бас нэг түүх юм хэрэгтэй. Нэгдүгээр түүхт нь хоёрдугаарт зөвхөн түүхээсээ гадна авахд одоо ямар нэг асуудалгүй мундаг кино. Ер нь солонгосын кинонуудаас ингэж өндөрт явсан кино байхгүй сте. Байхгүй нь бас сонирхолтой юм. Энэ жил одоо ингээ Parasite 6 Оскар нэр дэвшиж байгаа нь энэ жил анх удаагаас солонгос кино Оскар нэр дэвшиж байгаа. Ер нь. Одоо өмнө нь ерөөсөө солонгос кино нэр дэвшиж Япон бол байдаг, Хятад бол байдаг тий. Хятад өнгөрсөн жил юу гоштой Мексик уу штэ. Тий, Мексик байгаа, Япон кино байдаг. Бүр юу байхгүй лөө. Хилдэг гадаад хил дээрх кинонд ерөлт дэвшиж байгаа. Тэр бас сонирхолтой. Солонго одоо чинь Old Boy гэж мундаг хүртэл кино байдаг тий. Тэгэхэд бас солонгос кино өмнө нэр дэвшиж байгаагүй. Даанх нэр дэвшэхдээ шууд 6 Оскар. Тэгээ бас гоё юм нь одоо Монголд фестивал. Манай олон төрөл авсан байгаа шүү дээ Оскарч. Тийм шүү дээ. Тэр нь сонирхолтой байна. За тэгээ сая таамагтай ерөнхийдөө дэвшүүллээ. Одоо тэгээд ганцхан юм асуучихгүй бүтэнгээс чинь хамгийн дуртай Оскарын мөч юу вэ? Та одоо шууд орж ирдэг. Оскарын гүйтэл яг тэр мөнийг мөч. Айгуу олон юм байгаа. Гэхдээ яг айгуу шууд орж ирж байгаа. Хамгийн түрүүнд орж ирсэн Hugh Jackman-ы opening Оскар 2009 оны Оскарын хөтлөлтөд орж ирсэн. Дуулж орж ирдэг. Бүтэн номер хийж орж ирсэн сайн. Амрах. Оскар хамгийн гоё дуртай мөч шүүд орж ирж байгаа нь улаан хевсний ярьсан өгөхлөх гоё. Өгчөөсөн шүү дээ нэр тий. Өгчөөсөн шүү дээ. Аруу ярьж байгаа. Тэр л би бол Дензел Вашингтоны тэр тайзан дээр хэлж ирсэн үг мөгөл над их гоё санагддаг шүү дээ. Надад болохоор нөгөө төгөлдрөөч киноны гол дүрийн залуу Оскарын шагналаа аваад нөгөө өөрийнх нь өөрийн нэрийг зарласан бүсгүй тий ингээ тэмэрч аваад үнсээд одоо өөрийнхөө эмоциг илэрхийлдэг хэсэг бол гоё. Тэгээ хоёр дахь талх нөгөө Эллений Samsung-ийн селфи хийдэг. Тэр бол амар дэлхийн амар том марк. Би нөгөө маркетингийн салбарын хүн болохоор тийм зүгээр амар гоё санагдчихсэн. Би шууд юу гарч дээ. Нөгөө бол юу бол Half is Beautiful-ийн нөгөө итальян жүжигч чинь. Шууд бүсэн нэг нь тийм. Босоод ингэ өрлөө итгэж чадахгүй. Итгэж чадахгүй бүр ингэ ойлгох гэдэг. Тэр амар. Тэгээд бас нөгөө манай Монголын нөгөө ингэн нөлмс нөгөө нэг Леонардо Ди Каприо хэлдэг шүү дээ. Тэр мэдээж яг ингэ байт юм л та. Монгол киногаар аяг үлээсэн. Бараг тусаад байгаа юм юм хэлсэн. Тийм. Залангсаад одоо төрчих. Манайхан чинь ингэн нөлмс юм шээ. Бас жоо тос кино та шүү. Үгүй ээ, бүр дэр дэвшээд ингээд лисэнд гарцсан байгаад байдаг. За энэ хүрээд ихний хэсэг байна. Өндөрлж байна. Тэгээд хэсэг цааны дараа эргээд болцсоо гэж. Тэнц төгч ЕЕ Gold Coffee. Өдөр бүр хамт. Тэнц төгч Look TV. Хүссэн сувг, дуртай кино контентоо гар утснаасаа үзээрэй. Үнцэн хизээ чалдагдчихгүй хизээ дүнлэгдэх үн цэн гэж юу вэ? Мэдлэг, чадвар, үн зүйс. Алт хизээч хаанч үеийн үе дүнлэгдэх үн цэн. Ее голд. Дотоод гадаадын телевизийн сувгуудыг шууд эсвэл нүгэж үзээрэй.
мөн Аз, Холливуд, Монгол кино багцудаас дотоод гадаадын шилдэг нэг ангид болон олон ангид кинонуудыг ханаасч хизээж хүссэн үедээ үзэх боломжтой. Энэ бүгд Look TV-д байна. Хаач цуг Look TV-д. Эргүүл болж байгаа тавтай байна үзэгчтэй. За, нэвтрүүлгийн 2 дугаар хэсгээр бол 3 дугаар хэсгээр болол мэдээж урилгыг мань хүлээж авч оролцож байгаа жүжигчин продюсер амсаг хахтай хэдүүлээ сонирхолтой яриа өрнөлөө гэж бодож байна. За тийм шууд асуулт руу оръё. Эхний сонирхож байгаа зүйл юу вэ гэхээр кино урлагт одоо зөвхөн уран бүтээлчдээс гадна мэдэр уран бүтээл талаас нь маш их ярьдаг тийм ээ. Найруулга юм байна жүжигчин инглээ тэглээ гэх. Зохиол гэх. За тэрнээс гадна кино урлагийн одоо хамгийн чухал оролцогчд яг кино урлагийн салбарт оролцогчд нь юу юм бэ? Ямар хүмүүс ямар байгууллага байх ёстой юм бэ? За одоо сонирхолтой. Ер нь бол яг гоо кино Монголын киноч ингээд 30 жилийн сүүлийн 30 жилийн өнгө шинээр төрөөл ингээд бид нэр ингээд бас маш хурдтай явж байгаа гэж би бодож байгаа хөөхгүй хурдтай өсч хөгжиж байгаа гэж би бодож байгаа. Ер нь бол бид нар уламжллаа. Ер нь бол алдсан гэж хэлэхэд буруудахгүй. Буруудахгүй байна тий. Тэгээд яг бид нар ингээд шинээр кино тухайд чинь киног зардаг байлаа шүү дээ. Тий улс өөрөө продюсер байсан юм чинь. Улс өөрөө продюсерлал гаргаждаг ус бай. А өнөө үед одоо ингээд бид нар бас нэг 2000 оны ихэнх үе ч юм уу 90 оны сүүлч 2000 оны ихэнх үе ч юм уу 2010-аад оныг бодох юм бол одоо яг зураглаач зураглаачаа найруулагч найруулагчаа бас ингэ хийдэг болчих. Бас продюсертэй болц. Тэгэхээр үд чинь нэг нөхөр ганцаараа л үздэг байсан үед. Тэгэхээр тэр хүмүүсийн нуруунд дээр бас кино урлаг тасраагүй явсан. Кино урлаг бол одоо улсын юунаас бол ямар ч хамаагүй ганц урлагийн салбар юм. Тэ одоо бодуур, драм одоо юу гэдэг гэдэг энэ урлагийн салбаруудаас яг улсын юунд байдгүй ганц салбар маань кино урлаг маань өөрөө үүждэг. За тэгээ нэг ийм оршилтойгоор ингээ харж байхад бол өнөөдөр Монголын кино урлагийн уран бүтээлчдээс өөр ямар тоглогч энд орж ирэх ёстой вэ гэвэл хоёр л юм байна. Одоо энд базаад нэгдүгээр шүүмжлэгч нар хэрэгтэй бидэрт. Хоёрдугаар бидэрт соёлтой үзэгч хэрэгтэй. Энэ өнөөдөр ингээд бид нар ингээд сая Оскарын тухай яриад штэ. Тэгэхээр Оскарыг одоо ингэж гаргаж ирж байгаа. Яг тэр Оскарыг үз Америкийн Академи киног шалгуулж байгаа л Америкийн л одоо наадам штэ энэ чинь. Уул нь бол Америкийн наадам баг. Тэгэхээр дэлхийг ингээ хамарж штэ. Тэгэхээр тэрийг үзэж байгаа үзэгчдийн боловсролын хэмжээ. Тэр үзэгчдийн гэрийн даалгавар хийж байгаа те тэндээс нэгж байгаа ингээ тэр боловсролын хэмжээ маш чухал. Өнөөдөр бид нар үзэгчдтэй тааруулж кино гэхүү эсвэл үзэгчдийнхээ уталт нь алхаж кино гэхүү гэдэг энэ бид нар мөнгө бодох юм бол сайхан дуртай хоолыг тавьж өгөөд те гараад мартдаг тийм кино үзүүлж болно. Тэ мөнгө бодох юм бол бид нар киногоор сурган хүмүүжүүлж соён гээгээр үлж манаах шиг жижиг цөөхөн улстай ийм түүхтэй улс бусдад алдахгүй тулд бид нар энийг кино урлагаараа дамжуулж авч үлдэхин тулд кино л авч үлдэн шүү дээ ер нь бол урлаг ер нь бол урлаг төрүүлж алах төрүүлж алах хэрэгтэй гэх юм бол бид нар манай зрител үзэгчд өөрснөө энийг нэгтэг энэндээ ач холбогдол өгдөг тийм байх хэрэгтэй нөгөө талд нь шүүмжлэгч бид нарт маш хэрэгтэй байгаа. Одоо энэ шүүмжлэгч гэдэг чинь яг л өнөөдөр бид нар энэ хүмүүс эднэр ингээд дэвшээд байгаа. Гэж бүгд шүүмжлэгч нарын гараар орж дамжигдчих. Шүүлтүүрээр орж зөв шүүж зөв одоо критикууд энэ дээр ажилласан учраас өнөөдөр энэ өнөөдөр бид нар яриа сууж шин. Яг үүндээ бид нарт Оскарын яг юундаач хамаатай. Тэ бид нар Монголын киног нь хатуха одоо ууг нь бол. Ууг нь бол. Гэхдээ энэ ингээд дэлхийг хамарж байгаа гэдэг чинь сайн шүүмжлэгч нар өнөөдөр бид нарт тэрэг ур маркетинг гарын дамжуулж хилж өгч төрөний тавчгтаа хүртэл оруулж ирж тийм ингэж явна гэдэг чинь кинонд зориулсан зөвхөн маркетинг хийж штэ тийм. Тэгэхээр бид нэр шүүмжлэгч тааш манай Монголын шүүмжлэгчний зарим нэг юмнуудыг уншдаг л да. Муви токийг үзэж гин. Зарим нь бас манай тгшээ мгшээг юм бичсэн ч юм уу зарим нэг хүмүүс манай шүүмжлэгч нар бол шүүмжилж гин аа. Тэгвэл зарим хүмүүс ингэдэг чи юу яасан гэж хүн шүүмжлээд гэдэг юм. Энтэй бол би санаа нийлдэг. Бид нар үндсэн хөлөнд өгсөн эрхийн дагуу бид нар үжил бодлоо чөлөөтэй илэрхийлэх ёстой. Энийг л бид нар хард. Би бол хөвдөө хөдөлж швэрч. А тэгвэл нөгөө талдаа шүүмжлээд эхлэхээр хувь хүний одоо юуруу их орж ирэхэлдэг. За тийм асуудал бас гар. Давдаг нөгөө орон зай хөлийг хязгаараа давж орж ирээд идэг. Тэгэхээр яг одоо ингэж байгаа бид нар сурна. Бид нар сүүлийн хизээ кино урлаг хөгжинө гэж бид нар хизээ юм кинотой байлаа. Тэгэхээр өнөөдөр ийм хэмжээнд хүрэх гэдэг чинь бас ингэдэг болж ин дараа нь гоё шүүмжлэгч нар гарч ирчихэж энэ шүүмжлэгч нар чинь бидний дэлхийн кинонд аваачиж өх нэг том зам нь واخгүй бас. Ийм хоёр тоглож үзэж байгаа. Тэгээ шүүмжлэгч гэж хэлж гин тэрэн дээр би бол тэгээд нөгөө нэг X-35 хийж байхад кино шүүмжлэгч юм уу ингээд бас манай одоо хин дэлэн бичэн шүүмжч нь тэгээд хин одоо мөнгөн чигчээгээд байж чинь тэгэнгүүт нөгөө нэг
нэгдүгээр шүүмжилж байгаа хүн хувь бол халтахгүй. Тэр бол маш чухал асуудал. Дээрээс нь уран бүтээлчд нь одоо яаж хүлээж авах вэ гэдэг бас нэг асуудал тий. Би бол янз бүрийн юм дүртчихсэн тий. Ингээд янз бүрийн юм нөхдөд янз бүрээр дуудчихлаа. Тэгэнгүүт уран бүтээлчд яг энэ шүүмж гэдэг зүйлийг тий яаж хүлээж авах хэвтэй юм бэ? Яаж хандах хэвтэй юм бэ? Одоо бусдын би бол мэдхгүй. Нэг нөхөр чиний киног хийж муулаад ингээд Facebook дээр бичээ 700 лайк авцсан байна. Гэж бичиж байгаа байхгүй. Хэлж гин одоо. 7000-ыг л авалт. Хадаж би хийх юм ахисан. А би тэний хүн биш учраас тэр юу байгааг муу байгааг мэдчихэ. Тэр хүн яг миний муу байгааг бичсэн ба штэ. Тэ? Хувь хүний өнцгөөс бол чи юм юу хийсэн юм эсэнь тэ? Ингээл ярьж болт. Гэхдээ үний юм бичсэн бол яхаа юм. Би бол үнэнгийн бол авч байгаа байхгүй. А зүгээр хэл хязгаараа таах. А зүгээр нэг ийм юм байгаа юм. Зүгээр нэг одоо монголчууд бид уран бүтээлч бид нар тэ кино шүмжилж ийн гэдэг чинь бас киноны нэг хэсэгт амьдарч байгаа хүн байна шүү дээ. Тэр чинь тэрүүгээр хоол олж идчихэж байгаа хүн байна шүү дээ нэг талд. А тэгвэл бид нар нэг шүмжлэл бас нэг урмын хугалахар ууцын хугалах гэж тэ. Насаад нь шүмжлэл шүмжлэх ёстой. А гэхдээ нэг 3-7 хоногийн дараа ч юм уу. Одоо Америк 70 хэдэн хоног бол кино шүмжлэгч нар бүр үзэл оройн шүмж өчгөд л маргааш нь театраас бууж исэн харамсалтай тийм түүхэд. Тэгэхэд хөрхийн бас Монголын кино урлаг бид нар ямар эдийн засгийн тань тийм. Ингээд хичнээн хүн ажиллаж байгаа үйлээ чаавс халуун талж хүдэн төрөл үзэж байгаа ш. Тэгтэн л оройн ингээл сайхан мяалал ингээл тий. Ингичгэр нэг 3-7 хоногийн дараа байж болчих ш яд ш. Хуцаа өгөөд тий. Тэрийг бас нэг амсгаа ахуулаад тий. Тэр чин муу хүнийг муу хэлэхэд хэзээш оройтхгүй штэ. Ер нь бол. Би бол тгээсэ гэж боддог. Тэгээд маргааш нь оройн нь ингээл тэг нөгөөх нь кино театрт ашиг нөгөө гаргасан зардал олохгүй маяг хийж ахдав. Тийм. Гэхдээ нэг энд нэг ийм баг. Одоо энэ асуултаас хамаагүй л дээ. Гэхдээ би ингээл сая Германд нэг киног нийлээ, Америкт нэг киног нийлээ, Казахстанд киног нийлээ. Тэгээ ингээл үзэж хахад ер нь Монголын киночод ингээд ямар ч үед Монголынх биш. Дэлхий. Дэлхийн бүх киночд кино театрт киногоо өгдөө ямар кинотой өрсөлдөдөг вэ гэвэл ганцхан Холливуудтай л өрсөлдөж байгаа. Ер нь бол та. Ер нь бол. Тэгээд нөө манай юу нөө шүүмжлэгч нар ч ингэж байгаа шүү дээ. Яг гоё одоо чинь за энэ киноны одоо чинь сүүлийн үед бол одоо чинь манай мөнгөний шүүмжилсэн шүүмжлүүдийг бол манай уран бүтээлчид ч гэсэн өөртөө бас аюу гоё эргээр хүлээж авч байна. Аа бас гоё шүүмжилж гин зөв талаас нь ярьж гин гэдэг. Жишээ нь одоо энэ киноны ийм монтаж нь ийм санагдлаа. Аа яг зөв. Тэ? Энэ киноны дүр сонголт биш байна аа гэдэг ч юм уу тэ. Энэ киноны зохиол эхнээсээ энэ дүрээ ийм шиг харагдуулж явж ирсэн аа. Дараагаар нь ингэчихэж байгаа нь болохоор энэ киноны энэ дүрийг болохоор бодож яснаас шал өөрөөр болгоо. Энэ дүр чиг өөр яг шугамаа барихгүй байна ч гэдэг юм уу тэ. Яг энэ талаас нь ингээд ярьж байгаа хөөхгүй. Аа тэгхгүйгээр зүгээр шууд одоо хүний киноро шал мяа кино байлээ. Үзээд хэрэггүй. Энд чинь шүүмж биш байхгүй тэ. Шүүмжилж байгаа бол тэр ч бас хариуцлага шүү дээ. Тэ. Хариуцлагатай ажил. Өөрөө бас тодорхой хэмжээнд боловсрох хэрэгтэй байгаа юм л та. Хэн намайг шүүмжилж гин гэдэг бол бас яг хуу хурамтэлчдийн нөгөө гаргаж байгаа өнцөг нь ирагцлаад байгаа нь ийм ота хийм бэ гэж хараад байгаатай байгаа байгаа хөөхгүй. Тэгээ ингээд нэг ухаад үзэхээр нэг бацаан байж идэг. Тэгэхээр ингээд хальж даваад ингээд үзээд идэг. Тэнгүүд би тэрнтэй ота юу ярих юм бэ? Тэ хүүхэд байж идэг. Тэгэл одоо үгүй миний бурууч хайж магадгүй гоо те. Би таалагдсан юм хийгээгүй ч юм. А гэхдээ кино гэдэг чинь өнөөдөр Irishman дээр л 2 хуваагчаал, Parasite дээр л 2 хуваагчаал шүү дээ. Тэгэхээрээ тэгэхээр бас төгс юм гэж бас байхгүй болчиход байгаа. Баг байхгүй. Тийм. Ялуу юм жоо талтай л байхгүй. Once upon a time чинь манай монголчууд нь ер нь бас нилээ үзэгчтэн бол шал тэнэг кино гэдэг. Бараг юм уу? 80% хүн те. Бараг 90% ч юм уу. Нөгөө яг тэр сторигийг ойлгохгүй юм те. Үйл явдлыг мэдэхгүй хүмүүс яа. Тэгээ тэр чинь зөвхөн монголчууд ч тэгээд байгаа юм шиг байл шүү дээ. Биш биш. Дэлхийд дээр угасаал тэр өсөө Америкт нь хөтлөж шалт тэний кино гэж бичээд байгаа юм байна. Гэвь юунаас нөгөө босоод явж байгаа үе айгүйх гарсан гэж байгаа. Чи ойлгохгүй юм шиг босоод. Тэгээ яг тэр төгсгөлний 20 минутаас өмнө л гарч явчихсан. Тийм. Дандаа яг голын бүрүүг орох гэсээр байтал гэж байгаа юм шиг. Аха. Би болохоор юун дээр яг амраа асуух гэсэн дээр би зөв үзэгчдийн уриалмаар байгаа. Юу гэхээр би бас яг тэр үзэгчдийн төлөөлөл байгаа байхгүй юу? Монгол кино муу гэдэг ойлголт автоматар суудсан. Ягаад тэгвэл нэг хэсэг үнэхээр амар муу кинод гарсан. Ялангуяа түр 2000 оны ихээр 2000 оны гол руу 10 оны үржинд хүлээд 10-аас хойш л мэдээж нөгөө технологийн дэвшлүүлчлээс болоод үсгүүд арай гайг болсон байх. Мэдхгүй. Би бол ямар ч үсэн дээр нэг муу гэдэг ойлголттой ингээд суудсан. Тэр ойлголт гарч өгөхгүй. Тэгээд яг одоо гэдэг нь нөгөө хэдний ирвэг уншихлаар мөнгө ирвэг уншихлаар хамгийн зүйл асуудаг байхгүй одоо нөгөө мөнгө босож авмаар байна уу гэдэг асуулт цаашгаа би яг тэр гээд автомат дагчиж байгаа байхгүй жишээлбэл тэр бол мэдээж бидний одоо нэг үнэхээр мүүкэр бол мүүгэн хэлж байгаа гэж юм. Тэгвэл би юу гэж боддог вэ гэхээр яг ингээд хаалтанд орсон үзэгчд өөртөө бас асуудал юм шиг байна.
үзг би бол үзмээр байгаа юм. Одоо өөрийгөө бүр өрөөлмөр өөрийгөө бүр өрөөлж байгаа байхгүй. Мууд сайн ч хамаагүй ихлэд өөрөө үзчих. Үзснийхаа дараад нь тий ямар бодолтой үлдэхөө гэдэг чинь. Яг л бүх каноноос нэг юм авах юм байгаад л байгаа байхгүй. Сайн юм байна. Муу юм байна. Яг муу нэлбэг гэж болж байна. Очоод үзээд ядаж тэр театрт оруулаад тэр хитэн дөрөө төлчихөж шээ яг үндэ. Манай Монголын театрын билетийн үн тий олон улсын тэр Америкийн захийн үнээс хамаагүй бага шүү дээ. Тэгээ тэрний чинь хитүүгийн театрууд авч байгаа юм. Тэгэхээр би бол тэр үрэлмээр байгаа байхгүй. Монгол киног үздэг болыг гэдэг юм урайлахтай болоод үздэг болцсон хойно харин одоо жиг нэг тий ёстой нэг чанартай юм нэг мөнгөнийхөө үнэлгээ юм нэг үзээгөө гэж пам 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 гэдэг бол ерөөсөө юм шиг тий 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 тэр том урайлал тэр том чинь 30% муу кино байгаа 50% муу кино байгаа бүр 70-80% нь авах юмгүй киноч байгаа тий нэг жоохон ингэсэн бол ер нь гоё кино байж тээ гэсэн кино байгаа үзэгчдийн хандлагыг яаж одоо олон нийтэд хүргэмээр юм те одоо кино театрууд тэрийг нээлттэй болгох хэвээр юу бокс офис гэдэг шиг тий тгийх ёстой юу тэгээд одоо театрын кино орлогоос авч байгаа хувь өөрчлөгдөх хэвээр юу тэрийг усаас хянах хэвээр юу бас тийм юунууд байгаа бах ярилцах сэдвүүд мэдээж дуусахгүй сэдвүүд байгаа бах одоо ингээд олон улсад гарна гэдэг чи сайн фестивалуудаар явсан гэж ярьж байсан тийшээгээ ингээд фестивалууд руу гараад олон улсын кинонд ингээд өрсөлдөөд ингээд одоо Монгол кино уран бүтээл ингээд өрсөлдөөд яваад хамгийн том саад дутагдлууд юу байна ямар саад хамих одоо тулгарч байна за нэг бид нар одоо ингээд дэлхий дээр байхгүй байгальтай асар баян түүхтэй Чингис хааны кино ихтэй одоо юу гэдэг юм ингээд амар ярьдаг ч та ер нь нэг тийм манайх гэх кино ихгүй бол мөрөдөлттэй тийм түүхэн кино ихгүй бол одоо манайх л гоё байгальтай гэдэг шивцар мивцар одоо Америкийн Колорадо мо яг Монгол юм биш үү гэсэн тэр энэ бол явахгүй харин тэтэ уул ягаад бидний түүхээр Марко Поло гэдэг кино хийсэн гэж ягаад гэвэл тэнд донд нэ цагаар ирсэн байсан байхгүй тийм болоод л хийж байгаа тийм болоо хийж байна тэгээ хувлаа хийж байна тийм тэр энэ бид нар бодлосоо салах хэрэгтэй а кино гэдэг бол цэвэр продюсерийн урлаг байна тийм бид нар өөрснөө улс продюсер байх үе одоо 80 жилийн түүхтэй киноны улс найруулагчийг нэг дуу тавиад байдаг гэтэл бид нар кино гэдэг бол продюсерийн урлаг а энийг бид нар хатуун бодох хэрэгтэй продюсер нэг бараа бүтээгдэхүүн тийм кино гэдэг бүтээгдэхүүн бизнес урлагийн бүтээгдэхүүнийг зах зээл рүү гаргах гэж байгаа хүн байхгүй дэлхийн зах зээлд гаргах уу монголын зах зээлд гаргах уу хэдэн төгрөгөөр хийх вэ гэдэр гэдэг чинь энэ стори одоо дэлхийд гарах стори мөн үү ч юм тэгэхээр бид нарт саад бэрхшээл гэвэл бид нар дэлхийн хэмжээний продюсер бид нарт хэрэгтэй хоёрдугаар бид нарт юу хэрэгтэй гэвэл кино зохиолч хэрэгтэй кино зохиол яг скриптлей бичдэг яг скрипт одоо тэр юу явьж байгаа вэ тэ мэрэж стори ингээл бүр той стори юм стори гэж ингээл яг киног нь гаргаад скриптлей хажууд нь тавьж гаргадаг шүү дээ бүр ингээл цэг таслаа уншиж байгаа байсан жүжигч дээр хийж яг энэ нэг нэг минут нэг хуудас байдаг гэдэр гэл ярьж яг тэр стандартыг бид нэр тавьдаг одоо тийм кино зохиолч хэрэгтэй одоо бид нэр програмаараа бичиж шүү дээ зарим хүмүүс ингээл нэг ихний 10 минутын дээр ийм байх хэвээр дараа нь 2 дугаар акс ихлүүл ингэн мэнгэн тэр энэ тэгсэн чинь сүүлийн киноны тэр акс макс өөхө байжлаа тэр Рома мама энэ чинь юуч байхгүй одоо тий шууд одоо сайн энэ нэг удаа холливуд молливуд чинь тийм байхгүй яаж байгаа тий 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 гурван арк бол байхгүй тий тэгэхээр тэр одоо мэдрэмжтэй тийм одоо яг жинхэнэ кино зохиолч гэж хүн байх хэрэгтэй тэр нь байхгүй учраас найруулагч нар ер нь киногоо бичиж чинь тий зөвхөн хамаг юм аа өөрөө хамаг юм аа хийж чинь за тэгээд хоёр дахь нь бол энэ гурав дахь нь найруулагч байхгүй найруулагч гэж мэрэгжил Монголд ерөөсөө киноны найруулагч гэдэг мэрэгжил байхгүй энэ бол асар тотмог гэдгийг одоо ингээ харж байна ийм гурван сард бэрхшээл байна. Тэрнээс биш бидэнд мөнгө олддож байгаа. Бид нэг хичнээн хоёрхан сар зураг авах, гадаа зураг авах удирдлагатай уулзчихсан бид нар гоё кино хийж болно. Тэ бидэнд одоо сайн жүжигчин, одоо техник тоног хөрөмжч гэдэг юм уу. Бидэнд бүгд байна. Бид нар мэдээлэл бас байна, тэ. Тэгэхэд бид нар одоо найруулагч, продюсер энэ зохиолч гэдэг гурван гол гурван юм байхгүй биш. Гол гурван байхгүй. Тэр сая байгаад байгаа. Тодорхой платформ бол байж шээ. Тийм тийм. Тийм кино театрууд байж байна. Тийм тийм. Одоо ер нь одоо тэр ер нь тэр нэг найруулагч бүхний орой дээр байдаг найруулагч гэдэг чинь нэг тийм том яраас нөхөр байдаг чинь төвлөрсөн төлөвлөгөө эдийн засгийн үе. Улсын үе. Юмшүү дээ. Улс өөрөө мөнгө гаргаж чагаа нэг сайн найруулагч л байх хэрэгтэй байхгүй юу? Улсад тэр нөхөр л нөгөө өөрийнх нь улсаа магтан дуулах, коммунизмоо магтан дуулах тэр юм ийг нь монголчууд гаргаж өгнө үү? Монголчууд ингээд киногоо ихээр ингээд бид нар ингээд их гоё болгохгүй л тийм энэ хотоо гоё болгож үзүүлэх гээд хөдөөний амьдралыг ингээд үзүүлэх гээд яг энэ нүүдэл соёл гэдэг бол яг манай сүлжийн одоо юу мөнэлдэг одоо байж байгаа юм. А гэхдээ бид нар байгаагаараа байх хэрэгтэй байхгүй юу? Энэ кино бол яг байгаагаар нь л тэр хороол
гэр хороолт чинь бүр эсэргээр дэлхий дээр байхгүй цорын ганс маш тийм экшн объект юм билдэ шүү дээ. Нөө тэрнтэй төстэй гэх юм бол нөө Rio de Janeiro-гийн Favelag одоо Fast 5 дээр гаргасан шүү дээ. Тэрэн шиг тий яг тийм содонгоор бас бас нөгөө шар хайр юм байна. Юу юм бэ лээ? Зураглаач. Монгол зураглаач нар чинь Монголдөө ингээ байсаар байгаад Монголынхоо гудамж талбай өнцөг байшин маш юмны гоё нь олж харахаа байцсан байт юм уу та. Зэрнүүд цадцсан байдэн шүү. Тэр тийм шүү. Би одоо тэр нөө Одбагийг яаж шүү. Тийм ийм алдар дааш. Одбагийг гээд тэр манай Монгол залуучд хийсэн киноны би тэр киног үзэж байхад бол тэр киноны оператор бол ерөөс ямар өлөн нүдтэй оператор вэ гэж би бодож ирсэн байхгүй. Бүр яг Монголын яг бидний иргэн тойронд байдаг хэрнээсээ яаж ийм өнцгөөс тавихаар ям нэр бидний энэ өмссөн хувц чинь энэ бидний энэ гудамж чинь ямар сони юм бэ гэж хардал тавьсан байгаа хөөхгүй. Тэгээ би дараагаар нь дууснаахаа дараагаар харсан чинь гадаад оператор байлаа. Тийм. Аа хамтран найруулсан. Ийм найруултаа сая single edit 4 кино бас зураг авсан. Төгсөн үү? Тийм байх. Бас ажилласан байгаа. Тийм. Тэгээ зураглаач дэр бас аягүй чухал юм билэ. Би бол нөгөө нэг дараагийн сегмент дээр асуу гэж бодчихсон чинь одоо ярьчих гэж бодлоо л доо. Аа би action кинонд амар хоббитой. Тэгээд а Монголын ингээд нөгөө хуучны ч юм уу ер нь акшн киноны акшн синууд яагаад ингээд муу болоод идэм бэ гэх би ингээд судлаад ч юм уу ингээд жоохон ухаад үзсэн чинь акшн синийг авдаг тусдаа зураглаач акшн синийг тусдаа найруулдаг найруулагч нь ингээд бүр тусдаа байх хэвээр байна л да тэрийг ерөөсөө ингээд тусна авдггүй ерөөхөө зураглаач нь л ингээд бүгдийг нь аваа яваад байдаг тэгээд ингээд гэсэн чинь одоо нөгөө нэг юун дээр гадаад зураглаач авч ажилуулсан шүү дээ гэрчгэ кинон дэр тэн дээр ингээд та ер нь анх ингэж гадаад ингэж юу гэдэг аутсорсинг хийх энэ санааг ч юм уу аутсорсинг хийх санааг ер нь яаж ингэж гаргасан бэ? Тэгээд дээрэс нь аутсорсинг ингэ авч ажиллуулахад ер нь кино урлагийн салбарт хүндрэлтэй байдаг. Одоо юу гэдэг? Одоо жишээл энэ Санжар Мади бол одоо Казахстантай супер хот шүү дээ. Энэ жүжигчнийг авчирхад хүртэл хэцүү байдгүй. Энэ ер нь манай кино урлагийн салбарт хэрэг байгаал. За одоо ингэж ер нь бол сүүлийн 5-6 жил ингэж Одоо манай киноч мэдж байгаа л да. Та нар ч гэсэн тийм шүү дээ. Бид нэр том зах зээлд орж хийх мөнгө хийхийг хүсэж байгаа юм шүү дээ. Ойлгомжтой. Тэгэхээр бид нэр юугаар дамжих вэ? Хийж чаддаг юм чинь кино юм чинь. Энийгээр л дамжин тийм үү? Тэгэхээр бид нэр яг дан ганц Монгол киног авчихаар бид нэр одоо тэр нөгөө нэг Rain гэдэг кино байдаг үлээ тэр нэг Филиппин Rain Индонез. Индонез. Тэрэн шиг кино хийхгүй бол тэр чинь яг өөрөө хийх хэлтэр оригинал стори шүү дээ. Тэгэхээр тэрэн шиг кино хийхгүй бол бид нар эсвэл баримт кино болчиход байгаа байхгүй. Тэ. Эсвэл баримт кино болчиход. Тэр Рэди чи хүртэл Вэс найруулагч. Тэ. Тэр амирчд аваад хөгжмийн солисон. Тэ. Хөгжмийн солиод хийсэн кино. Тэгээ бид нар яаж энэ хилиндээс алхаж энэ том зах зээл рүү өөрсдийн киног оруулах вэ гэвэл бид нар яг тэдний хэмжээнд үзэх хэрэгтэй байна гэдэг. Одоо энэ түүх тэгж ихсэн байхгүй. Бид нар тэгэхээр дэлхийд хамгийн сайн зарагддаг кино юу гэвэл акшн кино. Хоррор кино хамгийн хурдан зарагддаг драма марамаач нэг зарагддаг шүү дээ. Монголчууд их драма дуртай болохоос шүү дээ. Тэр бодлыг. Тэгээд ингэж байж исэн чинь энэ найруулагч нь уулзаад энэ оператор одоо ДП нь болохоор Монголд нэг 15 жил өссөн герман залуу байдаг аахгүй. Тэгээд германы сургуульд Америкийн юунд киноны сургууль сураад ингэж явцсан. Тэгээд бид нар болохоор Монголын тухайг судлаа. Тэгээд өөрөө зохиолоо бичсэн. Тэгээд тийч гэхгүй юу? Бид нар чинь сүлсө өчлөл хүний урдаас ингэж тийчээгээл зохиолоо зарчихад байгаа юм шиг хүн ингэж Америкт найруулж тийч гэнгүүт маш гой санагдаад. Тэгээ ингээд зохиол ингээд хөгжүүлэлтээ явууц ингээд явангууд нь дахиад нэг улс оруулъя. Тэгээд продюсер уран санаачлаа. Тэгэнгүүт нь Америк яваад, юу Казахстан яваад, би Марко Пологоор Казахстантай маш гүнзгий холбоотой болцсон байсан. Тэгээд Казахстанд очиад энэ Санжар Мади энэ Жандас хоёр хоёлог Марко Полод каскадероор явчихсан. Аа тийм. Тэгээд очиад судалсан чинь хамгийн одны юм гэсэн манаа хэрэг байж гэн. Тэгээд эдгээр чинь скежюл одоо цагийн өөр мөөрийг тоолуулж байгаа. Тэгээд Казахстанд гарах киног эхлээд зарах суугаа нэштэ. Яг л бид нар одоо Монголд бол киног ачаал. За энийг тавьдах маргааш гэл. Кино театрт ачдаг бол биш. Яг бид дараа жилийн тэдэн сарын тэдэн бид нар киног нээн одоо хийх гэж байна. Ийм зохиолоор ийм. Ингээд бүх юу явангуудаа бид нар зохиолын хөгжүүлэлтэн дээр сууд явсаар байгаад за акшн кино. Акшн найруулагч авах хөстэй. Яг төрөний хэлдэг. Тэгээ Зак гэд одоо бүр одоо каскадероодын стантуудын Оскарын хоёр удаагийн шагналтай тим хүн ачлах гэжсэн байхгүй. Тэрнтэй гэрэм мэрэг хийсэн байжсэн. Нөгөөд чинь гинтгэн морь жалгуулаад эднэр чи бас морь шүү дээ. Би тэгэхэд бас нэг киноны ажиллаар Францад явж ирсэн. Тэгээ тийм мэдээ сонсоод зураг нийт 14 хоногийн дараа эхлэх гэжсэн. Тэгээ одоо яг энэ Марко Пологийн Хис Интернэшнл гээд одоо дэлхийн 50 гаруй кино эсвэл одоо Трансформерс, Мормерс, Трой, Мрой тэрийг хийсэн. Одоо энэ Крочин Тайгер хүртэл хийсэн. Тим гарууд байдаг аахгүй Хис Интернэшнл гээд тэрний Брэт гээд захирлуураа нэрэд манай найз. За би ихтэй өрөө гэдэг. Би стант найруулагч болсон.
хоёр дахь найруулагч хэлж байхгүй болсон гэсэн чинь. Наад чинь саг кино юм уу гэж байна. Саг цаавал байх хэвээр. Заавал сагаас зөвшөөрөл авч сагаас жүжигч авахсан авсан багс та. Энэ Кэйв чинь саг явах байхгүй. Саг гэдэг нь Screen Actors Guild зөвшөөрлийн хороноос Америкийн. Тэгсэн чинь Lloyd-ыг явуулсан. Lloyd нэг түрк нөхөртэй ирсэн. Тэгсэн чинь би Lloyd-ыг ихлэ таагаагүй байхгүй. Аа нэг жижиг шаар нөхөрөө минтэд шоудаал явуулсан. Энэ одоо ямар аашаа өөрөө тэрвэгэд. Тэгсэн чинь нөгөөдөг чинь нэг удаагийнхаа цалингаар 20 сая доллар авч ирсэн. Ривнантийн тулаа нэг тавьсан. Сая хамгийн зөв Венмиг тавьсан. Халкийн энэ хөдөлгөөнийг хийсэн. Одоо CGI хийхэд энэ хөдөлгөөнийг хийсэн. Тийм, Халкийн хөдөлгөөнийг хийсэн. Энэ Том Харди, Том Круз эдрийн стантыг хийдэг. Бас намхан л та. Тийм нөхөр багхгүй. Тэгээд энэ тулааныг тавьсандаа бид нэр яг өөр хийгээд идэм бил. Бид ихэнх сая Том Круз, Том Харди хэрэг намхан гэж. Тэгээд тулаанаа бэлдээд тулаанаа өөрөө яг бэлдчих захта зургийг аваад энэ өнцгөөс авна, энэндээс авна, энэ бүх өнцөг тавилтуудаа хийнгүүтэй найруулагч төзөөлөөд тэгээд тэр хэсгээ өөрөө зургийг аваад өөрөө монтаж төрлөө хийсэн байсан юм шин. Тэгээд үзүүлэнгүүд тэр чинь цааш явчих واخхой. Тэгэл юу л бол юу хийхээр байсан. Би ч одоо ингээд фантазлал гэр хороолын гашаа нодыг цөм цөм дайрж орж ирнэ мэдэрч. Аюулгүй байдлынхаа л аюулгүй байдлаа хангах. Би ч бүгдийг чи хийж өгье. Аюулгүй байдлаар хангах. Тэгээ бид нар тэр аюулгүй байдлыг хангах гэдэг бол бидний чадвар гэж үрэхгүй байгаа хэрэг. Тэр талаар энэ бодож байгаагүй. Бодож байгаагүй. Нэг матрас тавьж байгаа л. Тэр дээр л байгаа. Тэгээ кино орлогын төлөө өөрийгөө золиослон болно аа гэж. Тэг ац юмд нэр унаа. Тийм чи ийм байд чи яаж үтгэж болох байгаа гэж. Тэг яг энэ киноны түүх бол одоо бусад киночдын түүх баг. Энэ нэм нөө хаа тэ. Энэ мэдсэнс орсноос би ингээд бусад киночтой хэлж бид нар эхлээд ингэх хэрэгтэй юм байна. Тэгээ дистрибьютор олох хэрэгтэй юм байна. Тэгээд бид нар сая ингээд киноч их нас. Киноны ер нэг киног ухаж идэх нас. 12 жил байт юм би нийтл максимум 3-аас 12 жил. Тэгээд бид нар сая энэ киног монтажлаа. Тэгээд манай энэ кинонд Монголд нээлт хийхдээ энэ бол энэ алдааг бид нар хүлэн зөвшөөрөх ёстой. Бид нар нөгөө найруулагчийг нэгдүгээр тавьсны нөгөө социализмын үеийнхаа миний одоо эсвэл яг тэрэн дээр очиад би алдчихаг байгаа байхгүй. Америкт очиад монтаж үзээд энэ нэсгийг асчвал гоё болох юм байна. Нөгөө найруулагчаа толгой дээрээ тавиад исэн чинь Монголд ирээд хийсэн манай найруулагч 200-аад минутын кино театрт тавьж байгаа байхгүй. Монголын коннекшн ч тэгж гарсан шүү дээ. Тэгээ эн чинь юу вэ эн чинь юу энэ хинт найдах бай тээ. Тэгээ би араас нь Америк нисч очиод тэгээ киного яг стандартаар нь тэгээд яг продюсерын тоглолт юм байна. Би нэг хаан зарах гэж байгаа байлаа, ямар үзэгчд үзүүлэх гэж байгаа байлаа тээ. Тэгээ хөгжмөө солино. Хөгжим маш чухал. Киноны хөгжим. Тэгээ Америк хөгжмийн сохиолч авчраад Америкийн нэг LA-ийн нэг хөгжмийн сургуулийн амьд ийм юугаар бичүүлээд яг хөгжмөө яг стандартаар нь тавиад тэгээд ингээд гаргаад сая бид нар өөрсдийнхөө sales agency-г American Film Market тас олоод тэгээд гэрээ хийгээд одоо ингээд Европын орнуудаар одоо ингээд гарч байгаа. Яг тэр шинийг би үзсэн юм байна шүү дээ. Тийм, тийч Америкт үзсэн шүү дээ. Тэгээд бид нэр Америкт бас нээсэн кино. Аа. Тэгээд юу яадаг одоо хүмүүс сайн мэдгүй байж магадгүй их их нөхцөлд одоо энэ инди жижиг кинонод байгаа шүү дээ. Тэрийг стоцсон бол их нөхцөлд ялангуяа одоо том студиуд гэж байдаг те. Том дураа шинж та болчих нэг нэгнийгээ сайдцсан те. Тий, тэднэрийн одоо энэ том кинонод бол продюсерүүд нь данда одоо эцсийн кат боё эцсийн хэлбэрийн одоо хэрхэн байж байгаа. А тэгээд яг хуу цөөхөн хэдэн нөхцөлд одоо саяны нөхцөлд энэ Once Upon a Time in Hollywood нөхцөл дээр бол Квентин Тарантино одоо өөрөө заавал одоо эцсийн катыг авна гэж өрсөлдсөн учраас Lionsgate билүү те юу илээ өөрт нь өрхийн нөхсөн тэр киног одоо студиг сонгож бол хөрөнгө оруулалт авсан байдаг. Тэгэхээр тэр бол бас байдаг зүйл те ер нь бол тийм том юмнуудтай ч одоо юу ч ярих хэрэгтэй те. Тэгэхээр сая бол яг яагаад тийм байдаг вэ гэдгийн одоо бодит ингээд бодит жишээ нь одоо сая одоо энэ яг бодит жишээ байхгүй одоо энийг ингээд нэг олж мэдсэн одоо мэдсэн сурсна хүнд хэлэхгүй байх ш бид нар ингэх юм бол хурдан цамаа тавчлаа бид нар Монголын киночт тэгээ эндээс олж ир сурч тэгээ за ингэсэн шүү ингэсэн ингэдэм байш шүү тэгээ өнөөдөр манай бас ингээд хиймэр кино бас яг энэ зарчмаар яваад одоо кино фестивалудаас тэ гэсэн чи Монголд одоо хиймэр меморыг ингээд тэ ингээл нэг сайн үзэж өгөхгүй ингээл Монголд ошоос юм байхгүй шүү. Тэгсэн чинь дэлхийд ингээл халаад штеп. Нэг угалт цэг Монголын министрээр хүрл аваад исэн чинь очиад Аз төрүүлждэг шиг бодоод байгаа байхгүй. Яг тийм. Тэгэхээр бид нар нөгөө тэр киного одоо тэр найруулагчийн өнцгөөс нь харах. Тэ тэрийг ингээд бид нар сонирхох тэр үзэгчдийн боловсрол энэ юуг бид нар дэвшлүүлэн ёстой гэдэг чинь бид нар энийг хэлээд байгаа байхгүй. Тэгээ үзэгчдийн боловсрол маш оо чухал. Тэд сая эдрээ хэлжсэн нэг үздэг байх. Бид киног нь одоо маш их үзэж явах хэрэгтэй. Одоо сүүлийн хэдэн жил бол маш сайн уран бүтээлүүд бас гарлаа шүү дээ. А тэгээд юун дээр
маркетинг гэдэг зүйл бас байгаад байна. Тэгээ Монголд ким Монгол киног яаж маркет хийх ёстой юм бэ? Одоо чинь миний Монголын коннекшн буюу одоо гэрч те кинон дээр бол хамгийн шинжтэй анцсан нэг зүйл гайхажсэн зүйл маркетинг юм байсан. Надад бол одоо яг тусгай үзүр хийсэн шүү дээ. Би өөрөө очиж үзсэн. Надад бол маш их таалагдсан ер нь бол одоо ялангуяа гадны уран бүтээлчдийн харсан өнцөг сонирхолтой зүйлүүд их байсан. Одоо акшн хэсэг дээр нэг ингээл машин эхлээд онгоцны бодлоо буугаад машин суух гэсэн чинь буруудалтай өрөлтэй гайхаад жолонд нь суучдаг. Тэгээд угтж байгаа хүмүүс чинь жолонд нь суучдаг. Тэгээд заагаа буцаас. Тэгээд дараа нь акшн хэсэг бол манай өстэй амар өсөрж ичээс суусан чинь дахиад нөгөө төлөв. Тэгээд тэрийг бол бид нар нөгөө буруу зөвлөлтөй өрөлтөй үздэг. Буруу зөвлөлтөй өрөлтөй байдгийг бидний мэддэг л хосон чинь тэрийг хөвгөлтөй болгож бодож үзье. Тэгэхмэт гой зүйлүүд бол нэ тийм ялангуяа инэттэй зүйл их байсан уулна. А тэгсэн чинь маркетинг болохоор жоохон өөрөөр явсан тийм. Тэгэхээр тэрэн дээр бол би жоохон гагцсан. А тэгвэл яг Монголд маркетинг яаж үзэгчтэй яаж хүрэх вэ? Одоо энэ үзэгчтэй боловсрал гэдэг чинь тэрэнд яаж нөлөөлөх вэ? Дээрэс нэг Монгол киного яаж маркетинг хийх ёстой юм? Ёстой мэдгүй. Энэ Монголд очих болох. Маркетингийн одоо салбарт байдаг болохоор тийм. Би ингээл киного хийчихэл ингээл манай кино гэж яриад байгаа чинь бас хэцүү. Тэ? Бид энэ маркетинг би ингээд манай киноны продюсерын зүгээс чи яг маркетингтэй оролцолтой чи яриа л даа гэдээ ингээд хэлэнгүүт би түрүүн чамд үзүүлсэн тэр бичлэгийг тавьсан байхгүй. Би Монголын киноны одоо экшн киноны хөгжил лав миний кино урлагс зарцуулж одоо амьдарч байгаа 20 жил би энэ кино салбарт байна. Зөвхөн киногоор амьдарч байгаа. Тэгэхэд ингээд голдуу экшн кино хийж дээ. Тэгээ ингээд хөөхд Ах ямар байж байгаа хорийн бичлэг хийдэг хүний хүн гоож авчиж зодтолж байгаа л ингээл явал тий тэгэл одоо ингээд Холливуудын эй зэрэглийн хүмүүс авчираад ингээд кино хийж энэ ингээд миний маркетинг энэ л аахгүй Монголын киноны экшн киноны хөгжил энд ирж байна одоо ийм алхамд байна одоо энэс илүү би маркетинг хийхээр ингээд хитрхийг тайлбарласан болох гэж байгаа юм уу тий гэхдээ бол сайхан кино хийчлээ үзүүл үз үзэхгүй бол давай тэгэхээр миний бодлоор энэ маркетинг асуудал дээр бол зүгээр ингэж хараад үтээ Америкчлэн одоо нэг трейлер гэдэг компорт устай байгаа шүү дээ. Трейлер чи өөрөө бол хамгийн ихний маркетинг тийм хамгийн ихнийх биш л дээ. Яг нь ер нь бол тэр тухайн кино юу болчих вэ гэдэг хамгийн ихний мэдээлэл үүсэж байгаа шүү дээ. Тэгэхдээ тэр дээр чи бүр ингээд тусдаа мэрэгжлийн компани ажиллаж байгаа хөө. Тэгээ өөрснөө хийчихсэн шүү манайхан чи. Манайхан чи өөрснөө кино онцлогоос болоод тах шиг байгаа тийм ээ. Одоо нэг маркетинг агентлаг гэж заавал байх хэрэгтэй байхгүй манай Монголд бол тийм. Киноны тийм яг зөвхөн эргүүрээ дагнасан. Одоо нэг трейлерыг хийдэг, тизерыг хийдэг, постерыг хийдэг тийм. Яг энэний агентлаг байхгүй манай маркетинг агентлагууд бол хвчлэн одоо нөгөө өөр тамины цагийг зарах гал тийм спонсоруд олохгүй бол нэг юм заа гарч ирэхгүй яваад байгаа. Одоо маркетингийн хамгийн хүчтэй нөлөөлж байгаа нь одоо хүмүүс ингэж ярьдаг шүү дээ. Холливуд сэдвэн тусцсан. Одоо эсвэл нэрэ сэдвэн тусцсан Терминатор 1 2 3-ыг хийж байгаа. Тийм юу одоо Mission Impossible хийж байгаа нь юу лээ Harry Potter үгүй байхгүй юу. Тэд нар маш их сэдв байгаа. Яагаад гэвэл одоо Spider-Man-тэй цуг өтлөн өсөж өтлж байгаа хитэн сая хүн байгаа учраас тэрийн тавиалаа байгаа юм. Тийм нөгөө гэрт байдаг эвлүүлдэг тоглоомын чинь трансформерс болгоо тавьчихаар хүн багада тоглож исэн тоглоомоо ингээд үзээд ингээд нөгөөдөл хөдлөөд ингээд дэлхийг аврахаар энэ ч маркетинг байхгүй. Тэгэхээр энэ том маркетинг дагаж тэр өнөд чинь явж штэ кинонод. Жүжигчтэн хөртлөөс яг багаса хүүхдийн юм тоглоол ингээд яг нөгөө үзэгчдтэйгээ цуг маркетинг байхгүй. Тэгээ үзэгчдтэйгээ цуг ингээд од болоош явсаар байгаа. Тэгээд том болоод шууд Холливуд руу гарч ирээд тоглоо явж штэ үзэгчтэн бас бэлэн. Одоо Монгол кинонод бол хамгийн түрүүнд өмнөх дугаар дээр бид ондрмагчтай бид ярьжсэн те нөгөө Village Date-с эхлэх бах та. Тэгш. Одоо бид нар чинь ингээд 23 онд 3 марл 4 марлын кино ингээд мэдээ яваад штэ. Яа. Гэхдээ аав чинь бүр 2 ч биш бүр 3 4 5 гэж явах гээд байгаа юм штэ. Тэгэхээр бас яг тэдний хүлээх гэдэг ахаа өөр асуудал да. Гэхдээ л ер нь бол бас ядаж одоо release date-д тодорхой үед ямар жанр кино хийх гэж байдаг. За жанр мэддэхгүй маяг ядаж уран бүтээлчд нь мэддэгчтэй байвал л гэж бодож байна. Тэр одоо энэ гадагшаа гарыг гэсэн төрөний тэр асуулт бол одоо монголчуудын хамгийн гол одоо асуудал л да. Тэгээ бид нар нэг 3 сая хүн дотор эргэлдээд ах уу. Тэгээ 300 сая хүн дотор эргэлдээд ах уу тий. Тэгэхээр энэ дотор ч одоо бид нар энэ асуудал бол хамгийн чухал асуудал. Энэ ерөөсөө манай Монголын хамгийн ойрхон олон улсын зах зээл аль улс вэ? Америк. Америк уу? Өөр Монгол биш. Оо биш. Америк, Франц байгаа, Япон байна. Би сая Япон, Франц хоёртой бас хамтарч кино урьжнэн хийсэн. Сая Германд кино нээлтээс. Тэр маш арт хаус кино л да. Тэгээд бас юугаар одоо түрүүн бас ярьж ирсэн. Би одоо 5 киноны зохиол бичээд 4 кино болж байна. Одоо кино зохиолч гэж өөрийгөө хэлж чадахгүй ч гэсэн нэг кино ч нөр дүрслэлийн урлаг учраас дүрсээ ингээд дүрсэлж ингэж бичээд бичих хэрэгтэй болоод байгаа байхгүй. Үнд ойлгуулах хэрэгтэй. Энд яаж сетэн дээр очиад амлах вэ гэдгийг одоо ойлгуулах тийм юм болоод байгаа. Тэгээд ер нь бол энэ олон ус руу гарахыг би түрүүн бас нэг дурдаад өнгөрсөнд
бид нар чи бид нар хаанч киногоо нээсэн? Холливуудын кинотой л өрсөлдөн. Би өнөөдөр Казахстан киногоо яг нээж байгаа Avengers гарч байгаа хөөхгүй. Тэг нь. Ойлгож байна уу? Би Монголд киногоо нээхдэл өнөөдөр бас нэг холливуудын кино натай цаг булаацалтал байж байгаа. Монгол кино хооронд өрсөлдөж байгаа биш үү? Бид нар холливуудын кинотой л өрсөлдөн. IPTV руу ороод бас IPTV дээр ороод бас нөгөө олноор байгаа. Тэг бүгд IPTV бүгд байж байгаа. Тэгэхээр бид нар яах вэ? Бид нар насанд энэ үргэлж байна. Тэргөө бүр дэлхийд кино үзсэн Франц хүртэл зах зээлийнхээ 80% алдсан байж л байгаа. Тэгээ энэ бол бүр байх хэрэгтэй. Хятадчиг л нам барьдгүй юм бол. Тэг. Тэгэхээр бид нар сурах хэрэгтэй. Тэгээ бид ч одоо бас цаашаа ингээд сурыг гэж бодож байгаа юм. Эдгээр яа ч хийдэг. Тэ. Эдгээр шиг эднэрийн эдгээртэй өрсөлдөж байгаа бол эднэр чиг л үзэх хэрэгтэй байхгүй. Тэрс бид нар энд уул хонь мал тал гаргаад өсөхгүй шүү. Тэрэн дээр сонирхолтой асуулт байна. Одоо ингээд нэг бусад орнолоо ингээд фестивалаар ч юм уу за фестивалч гэлтгүү ер нь урлаг те ингээд кино урлаг гэдээ явахаар ойлголт бол ерөнхийдөө нэг байдаг шүү дээ. Нөгөө нэг нүүдэлч амьдлтай морь унсан те. Яг мэдээж гой зүйл тэр бол бидний онцгой гой зүйлүүдийн нэг. А гэхдээ тийм ойлголттой болсон байгаа дээ. Гэтэ одоо ингээд нөгөө нэг гэрч гэдэг ч юм уу, баг гэгээч юм уу те. За магадгүй амьдрал гэх кино байж син дэр нарайлах чинь. Ийм кинод явахаар үгүй ийм байд юм уу гэд бас гагаад байна шүү дээ те. Тэгэхээр тэр ойлголтыг бид нар яаж одоо өөрчлөх вэ? Бусад орнуудад. Миний бодлоор бол өөрчлөх шаардлагагүй гэж бодож байна. Ерөөсө кино гэдэг чинь юу юм бэ гэхээр нэг үйл явдлын тухай л үзүүлж байгаа хөөх. Энд ийм болсон. Тохиолдол. Тэгээ нэг юм болоод өнгөрчлөө гэдэг. Тэр хаан болох одоо хизээ болох гэдэг нь ерөөсө сонирм биш байхгүй юу? Гол санаа нь үйл явдал нь холно. Гол одоо кино гэдэг чинь дандаа хүний тухай байдаг байхгүй юу? Ямар ч хэрэгэр гэмтэн гэсэн үг хэлж байгаа тийм. Тэ? Шинлэрийн бүртгэл дандаа хүн байна, Батмен хүн шүү дээ. Хүний тухай байдаг байхгүй юу? Тэрнээс биш Монгол хүний тухай биш байхгүй юу? Тэрнээс Монгол хүний тухай яг зөв. Манай багийнхнаас авч байгаа. Утгагүй бид хүний тухай одоо. Тэг бид нэр болохоор уул талын тухай хэлж байна. Тэ? Уул талын тухай кино их гэдэг. Байгалийн тухай Монгол гэж нэг юм тустаа хүн байгаад байгаа. Тийм. Тэг сая одоо тэрний амар том жишээ юм л яриадсан дээ тэр одоо манай хэд наа бариад ирнэ. Юу? Тэрний тод жишээ Parasite байна л да. Яасан бэ гэхээр Parasite нэгдүгээр мундаг кино. Сая Оскар зөндөө ярьлаа. А тэгсэн чинь сая яасан гэхээр Адам Маккей уран бүтээлчтэй хамтраад Бонжин өөрөө хамтраад HBO цуврал хийхэр болсон байна. А Америкт богино хэмжээний. Тэр яагаад одоо хийж байгаа нөхөр Parasite киноны маш чухал агуулга гол юм нь юу гэхээр солонгосын тухай кино ерөөсөө биш. Хүн төрөлхтний тухай, классын ялгааны тухай. Ерөөсөө хүний тухай кино. Аль ч орнд оцсон гэсэн тэр Parasite-ийн одоо нөхцөл байдал Монголд ч байгаа. Америкт ч байгаа. Тэр өнөөдөр бол 2020 оны дэлхийн нийгмийн байдлын тухай. Давхаргын тухай. Тийм. За тэгвэл тэр өөрчлөлт тийм, тэр өөрчлөлт би бол өөрчлөх шаардлагагүй ч байгаа юм л тийм. Бид нар байгаагаар нь тавьж хэрэгтэй. Яг байгаагаар. Одоо жишээлбэл сая нодлон зум билүү. Францын кино найруулагч нар ирээд дандаа эмхтэй баг ирсэн шүү дээ. Тэгээд цагаан нуурт чаа төвсгөлийн цагаан нуурт чаа сая Сицилд Францгээ сая энэ юу болсон? Улаанбаатар улсын кинотой дээр нээлттэйсэн. Тэр нь бас дэлхийн шилдэг 50-д ордог живж гэж юм гинэ. Тийм. Тэгээд тэд нар яг энэ уул уурхаа шиг пад гэд манай нэг болсон явдлыг нэг ордын маань аваад кино игээ тийш гаргаж байгаа юм. Маш сайн хийсэн кино байсан. Маш сайн хийсэн. Тэгтээ тэд нарын харж байгаа өнцгөр гойчлохгүй яг байгаагаар нь тий. Тэгээд тэр нь дотор хүн л явж байгаа шүү дээ. Нэг удгаа авгаа нэг Франц эмэгтэйтэй нөхөр алдсан Франц эмэгтэйтэй уулзвал яах вэ? Гэтэл point байхгүй. Тэгэхээр чи бид нар нөгөө кино манай монголчуудын киноны нэг том алдаа бол хүнээ ойлгох гад. Энэ ойлгох гээд ингээд бүх цамлан гэдэг кинонд ингэж багтаагаад ингээд одоо хилж өгөхгүй гэдэг ийм том алдаа ингээд байна. Одоо алдаагаа ярих юм бол бид нарт алдаа байгаа. Найруулагч нь ингэж явчихсан аа бүх юмээ сүлд нь сайхан амар нь тайлбарлаад яриулаад өгчдөг ч гэдэг юм уу тийм. Дээрээс нь бас нэг яг мэржлийн уран чадварын талаас ярих юм бол дүрийн өгц нөхцөл өнөөс өөрийн одоо тэр нэвтрэн гарах үйлдэлээр яаж гарч байгаа нь тэр дүрийг тодорхойлдог байхгүй. Одоо жишээлбэл тэр хин Джокер тоглодог нөхөр ингээд бүжиглээд идэв чинь ингээд. Тэрийг яаж олсон бэ гэсэн чинь нэг ярьсах нь үсчээсэн чинь тэр бүжиг байхгүй юм байна л гэсэн байгаа. Тэгсэн чинь өөрөө ингээд тэр бүжиглсэн гэж байгаа байхгүй. Тэр чинь тэр нэг дүрд ингээд орно гэдэг чинь тэр жаргаад шүү тэр нөхөр. Нэвтэр гарах үйлдэл байхгүй хин бэ гэдгийг үзүүлж байхгүй. Тэгээд дүрөө өөрөө мэдчихэж байгаа. Өөрөө мэдчихэж байгаа байхгүй. Тэгэхээр чинь жүжигчид тэр тэгж ажилласан жүжигчид цаашаа импровизац хийдэг те. Ингээч гаргаж ярддаг байхгүй. Тэгэхгүй тэрийг найруулагч өөрийн хүслээр тэр жүжигчид байхгүй юмыг тавьж нөгөө санаагаа илэрхийлэх гэж ингээч өгж байгаа болохоор манай киноны анти алдаа хүн өөрөө бодож олох юм ингээч
Тэгээд ингээд юм тухайн дүр дээр ингээд ямар нэгэн одоо тохиол цохилт ирнэ штэ. Цохилт ирэхэд энэ дүр маань өөрөө ямар намтартай юм? Ямар дүр юм? Өнөөдөр ямар байдалд ирчээд байж байгаа юм? Түүнээс болоод энэ ирж байгаа цохилтыг хүлээж авах реакц нь өөр байхгүй. Янз бүр. А тэгтэл Монгол хүн ингэдэг юм аа л гэж яриад байдаг байхгүй манайха. Монгол хүн бол ийм тохиолдолд ингэх л ёстой гэдэг ерөнхий юм. Яг наадах чинь болсон. Би тэр Франц, Японд та гэх юм. Үгүй ээ, энэ дүрийн тухай ярьж штэ, тий? Кино хийгээд ингэ шинж чинь юу монголчууд юу гэж хамраа наад чинь монгол кино биш шүү гэдэг. За. За энэ үргэд ярилцлага хийсгэ. Хэзлээ өндөрлцөхөй. Нэвтрүүлэг юм мэдэрч цагны хязгаартаа харамсалтай. Болдог бол нэгээ суугаад байна. Тэгвэл маш гоё юм. А хэсэг хугацааны сурталчилгааны дараа эргээд уулзцаа. Лент төгч Look TV. Хүссэн сувг дуртай кино контенто гар утснаасаа үзээрэй. Лент төгч Yeye Gold Coffee. Өдөр бүр хамт. Тэгээд дотоод гадаадын телевизийн сувгуудыг шууд эсвэл нүгэж үзээрэй. Мөн Аз, Холливуд, Монгол кино багцудаас дотоод гадаадын шилдэг нэг ангит болон олон ангит кинонуудыг ханаас ч хизээч хүссэн үедээ үзэх боломжтой. Энэ бүгд Look TV-д байна. Хаач цуг Look TV-д. Үнцэн. Хизээч алдагдчихгүй. Хизээ дүнлэгдэх үн цэн гэж юу вэ? Мэдлэг, чадвар, үн зүйс. Алт. Хизээч хаанч үеийн үе дүнлэгдэх үн цэн. Yeye Gold. А яг үзэж байгаа татаа нүдчтэй Look Who Am I болонгаар кино токийн 14 дахь дугаар үргэлжлэхэд бэлэн болж байна. Зя. А Look Who Am I. За өнөөдрийн болонгаар бол Look Who Am I-гаар өнөөдөр хоёр раундтай нөгөө нэг тэмцээнэ бас дахиад хийгэр болсон байна. За энэ чи ямар нэртэй баг үлээ? Bad Boys. Bad Boys. Bad Boys гэдэг баг байгаа юм байна. Bad Boys. За энэ чи болохоор Гүнхава түүний нөхөр. Аа. Good Boys гэж хэлсэн. Гүнхава түүний нөхөр. Шууд болоо. Сайн. Юу гэж хэлчихсэн бэ? Good Boys. Good Boys ч зүгээр юм уу? Bad Boys, Good Boys. За Bad Boys, Good Boys боллоо. Кинондөр үргэлж Good нь ялтыг. За тийм байна. Тэгээд Bad Boys, Good Boys багийн эсрэг болвол хоёр раундтай мэдээж тоглоно. За эхний одоо үе дээр бол нэг киноны нэрийг таалгах байгаа. За тэгээд тэр таалгатад нэг киноны нэр бичсэн байгаа. Доор нь 5 үг бичсэн байгаа. А тэр 5 үгийг хэлж болохгүй. А дээрэс нь киноныхын нэрийг хэлж болохгүй, орчуулж үс хэлж болохгүй, тий? А тэгээд багийнхаа гишүүнээр таалгах хэвээр. За тэгээд энэчнээс Good Boys багаас эхний одоо юуг таалгая. Bad Boys баг таах нь байна. За энэ кино. За хинэн таалгах. Хинэн таах вэ? Эхнийх нь тайлбарлал шүү дээ. Эхнийх нь тайлбарлал дараагийнх нь гоё юм байна. Чи үйлдэл дээр ирэлээ. Би үйлдэл үзэлтэй байгаад. Би өөрөө баатраа гэнэ. Баатраа чи баларсан шүү дээ. Баатраа таахгүй тийм. Одын дэ гэсэн чиг од бод ингэж байгаа. Санаа бодоо. Одын чи үйлдэл. За тэгээ. За би тайлбарлая. За. Тэгэхээр би энийг харж болно. Тэгэн шүү дээ. За шууд эхний раунд явна. За дараа би энэс цаг харна. За эхлээ хараад. За харж гараа хараад авч. Би тэр орон дээр ингээс цаг хараадах. Гармар үзэгчд маань бол нэрийг хатчихсан шүү дээ. Action кино гэж гарцсан байгаа тийм. Action кино. Action кино гэдэг сэдвүүд тийм. Action кино байгаа. Шилдэг action кинонод гэсэн төрөл байгаа. Үзэгчд бол Аладдин нэрийг хатсан байгаа. 20-той үг нь хатсан байгаа үзэгч. За цаг нь явах уу? За нэг хөрөнгө. Киноны нэрэнд орсон үгийг бас хэлэхгүй шүү дээ тийм. Тэр ойлгомжтой шүү дээ. Орчуулж бас хэлэхгүй. Орчуулж үү. Тийм. За 1 2 3 и явсан. А би амарс тийм шүү үүлдэр. За. За. Оо хамгийн мөр байгаа хэвчээ шүү дээ. Оо! Байхгүй юм бодох хстаа. Цаг яваад байгаа. Цаг явж байгаа. Оо! Юу гэмээ чи өөр зүг бай. Оо! Оо! Арсан болдук. Аа, юу? Face off. Биш. Face off. Биш. Арсан болдук. Тэгээ өөр.
Үүр арьсан сүүлд гарсан. Сүүлд гарсан. Готэм гээд цуграл. Биш ээ биш. Готэм дотор. Орцон дотор шууд өөр хүний арьсан үүссэн байж байгаа шүү гарч ирдэг манай. Аа, Том Крузин. За 36 37 секунд. Аллаш бүр яа. Том Крузин ч болохгүй. Спай тагнал бол цуврал хийж болохгүй. Холливуд алдраж үчиг хийж болохгүй. Тэр чинь бүр. Цайдгтээ өстө гоё юм юм бодлоо. Бүх шүд орж ирсэн юм бичдэг бич. Бүх анги дээр ингэж арьс байгаа болдог шүү. Арьс бол холтой баг шүү. Арьс гэвчдэг гэж. Баг гэвчсэн юм таахгүй юм шүү. За Bad Boys багийн. За энэ киног. Энэ даалгав үлээ. Тэр чинь Bad Boys гэдэг нугаар болсон гэж өгсөн багчаа. За 5 үг байна. За ингэ 5 үгтэй. Үзэгчд маань бол хараад авчихсан байгаа. За мэддэг гэнэ. Үзсэн бос. За. Яг хоо. Хурд дээр тоглодог жүжигчин тоглодог. За. За вандис тоглолт юм биш биш. Биш биш биш. Аа. Кенорис. Аа за тэрний тоглодог. Сая хамгийн сүүлд 2 дугаар анги гарсан. Кенорис тоглодог 2 дугаар анги гарсан. Юу вэ? Яг ингэж хэдэг. Аа бас болохгүй байна. Болохгүй байна. Яг нөгөө зүгээр тайлбарлаа тайлбарлаа. За чи яа чи. Аа бас нөгөө тэг нөгөө зүгүүд гэж. За чи. Эхнэр нь үхэхээс эхэлдэг. Ээ чи нөө. Аа эхнэр нь алчдаг. Эхнэр нь алчдаг. Яа энэ эхнэр гэдэг үг гаргалаа. Эхнэр нь алчдаг. Аа нөгөө юу? John Wick. Yes. Битүү. John Wick за 29 секунд. Сайдад оо юу рамт. Одоо рамт өнөхгүй болох нь шүү дээ. Яа энэ шууд ревиз дээр нь чуччих утс тааш ирж утс. Тий, кино ревиз гингэл тааш гэж утсч. Альбаар эднийх удаж мудаа те яагаад боломж болгоод боломж болгоод байна. За 29 секунд болсон байна. Эхний раунд бол 29:37 гэсэн секунд дээр үү. Тэгээд нөгөө нийлбэр секундээр басан. Тэгээд нийлбэр дараагийнх нь болохоор бас энэ яг нэгдээ ялсан итергээд тэгээд эхний үедээ бол ялсан байна. Дөрөв таймд ялсан. За одоо тэгвэл танаа багаас эхлэе. Танаах юугаа үгэ? За том кино тийм ээ. Манай киноны нэр байгаа. Акшн кино. Тийм. За би тайлбарлаж үзүүлэх. Тайлбарлаж үзүүлэх. Би за 5 кино акшн киноны нэр байгаа. А үйл хөдлөнөр үзүүлнэ. Тийм үү? Оо, нэр их тийш үү? Тийм. Авиа бол байна мэстэ. Авиа бол байж байна. Сармагчин. Байна. За, тэр бол байна. За, за. Star Wars юу? За, яж байгаа тэр цагаа аяа. Ихтүүлээ. Яг үйл акшн кино ер нь бол. За. За, нэг кино нэг зарцаад явчихлаа шээ. Үзээгүй кино байна. За, нэг Одоо тэр бол өнгө шин яаж юм бүү бит аль болох 1 2-ын 3 и явсан цаг за галзуу урд за ёо та энэ хоёр цагийг би ерөөсөө мэдэхгүй байгаа аа хоёр дээр чи Терминатор юу авчо тоор Тор. Нэг юм аваад кофе. Юурт гэнэ гоо. Ямар кино юм бэ энэ чи? Алгасаа явчих. Алгасаа явчих дараагийнх нь. Үлчээд юу юм бэ? За нэг. Амба цагта. No. Джокер юм уу? Иш юм уу? Заста гой өвчин доо гэн. Юу юм бэ? Юу лээ? А тий штэ. За сүүлийнхээ таалгач. Сүүлийнхээ таалгач заа юм. Аа, Рэмбо. За. За. Наа тий. Тэ шүгэлт чи юу юм бэ? Зэрэг ус. Ястай юу байна яг байна. Үсэг хилээд байгаа юм шиг. Кинондийнх нь үсэг хилээд байгаа юм шиг. Lord of the Ring. Экшн гэнэ шиг аврага. Атат. Алан гэсэн үг л юм шиг байна да. Тэ пацин бэр, пацин бэр. Наад чи нэг пацин нэ пацин. Бич биш та чи. Би ч үсэж ойлгохгүй. Би үсэг юм уу? Би үсэг юм байна. Аа, үсэг гэн.
За өсөх гин за шууд. Аа Kill Bill. За энийг одоо эсвэл өсгөр л үзүүлэх гэсэн аа. Аа өсгөлж болох юм байна шүү. Одоо одоо яах вэ? Аа. За одоо за гурван өсгөл яа. Так. Take. Taken. Аа за. За одоо энийг аврах үзүүл нэ. Энэ одоо юу юм бэ? Сар тэнс юм байна. Дөрөндөө өрчлөлт оруулмаар юм байна. Өсөг юм уу? Өсөг. Дээ, дээ, дээ. Ай. Энэ бүр үсэг хэл гэж. И. Дай. Дай юу юм бэ? Дай. Энэ та юм үсэг юм уу? Үсэг юм уу? Ийм ямар үсэг? Эч, дээ, дээ. Яа на та. Дээ. Яа, энэ ямар үсэг? Хоёр үг шүү. А тийм үг. Эхний үг нь даа. Монгол харчуулгын гоё та. Монгол харчуулгын үхлийн юу юм бэ? Монгол үсэгээр үзүүлж штэ. Монгол харчуулгын үзэл. Та яа гэж юм уу? Та. Эйч. Яа, Die Hard. Аа. За 10 секунд. Юу? 5 минут 29 секунд болсон байна. Тэгэхгүй бол явахгүй байна. Ямар кино гэр үзээгүй. Ха? Ямар кино гэр үзээ. Дай хард. Дай хард үзээ. Дай хард хатуу самруу үзээгүй. Оо, хатуу самруу үзээ. Хатуу самруу. Монголоор бичдэг. Тийм бай. Монголоор бичдэг. Хаалтан дотор хатуу самруу гэдэг үү? Тийм ээ. Манай их хөр чин надаа монгол орчуулнаар. За одоо эдний good boys баг. Юу хари? Чисэ чанг эвент. Ингээд авахгүй. Take нэгэд авахгүй. Юу чи ята? Юу авах юм бол? Халаас нь улгаж, хулгаж юу? Би хүнээ бурууг өвчтсэн юм уу юу вэ? Зэрэг таасан тий. Санаа тайлбарлах хэрэгтэй байгаа. За, кинонод хараад авъя. Үзэгчд болоо хараад авсан байгаа. За. Кинонод. За байж гээ. За, хараад авсан тий. Одоо арайч тий. За, за, за. За, 1 2 3. Э, за, цаг явсан. За, сүүлээс нэгчихий заяа. За, цаг явсан байна. А за. За. А за. Хоос. Перц, перц давс. Аа. Солт, солт. Яа, за. Яа, ээ, гой та. Ямар гой. За. Хоёр өгтэй. Аа. Нэг ихний үгэн. Бот, бот, бот. Аа. Аа, Diamond. Хоёр дахь үгэн. Blood box. Blood ring. Blood ring. Тэ. Тэ. За. Тэ хоёр дахь. Бандам их тэ. Аа. Болоо яг тэ. Хоёр. Хоёр үг за. Нэг үг за. Чавччин cut, чавччин. Зүү. Slice. Хэрч. Сэлэм. Сэлэм. Англиар. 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 Оо сэлэм чи англиар. Sword. Нүгөө. Swordfish. Дураа гэж үг хэлээд шүү. Sword юм үгүй гэж шүү сайн яа. Сэлэм. Сэлэм. Sword. Наа хэлээ үг үгүй үг хэлэх гээд. Чисна үг хэлэх гээд. Ганц үг юм уу? Чисна үг хэлэхгүй. Үг хэлэхгүй. Вампир. Аа. Оо хэл. Оо! Оо, блейд. Аа, яг магаар чи тааж байгаа. За. Энэ хосыг хасаад байна. Бага. Хийсгээ давтаад үзвэч. Ачаа. Энэ кино тавцсан байна. Тийм бай. Хоёр хэрэг. Оо, яг орчих уу, хүн орчих үү? Блейд чи юу хэлээ гэдэг нь шүү дээ. Өөдөөс хөөсөн сайн чи гарагтаад байгаа юм чи. Хатас амрыг монголоор үтсэн байсан бол айгүй гой тайлбарлах гэсэн. Аасхад шүү дээ. Тэгдэг үү чи сорь уучлаарай. Йой, хийж байгаа үү дээ. За тэгээд good boy. Good boy баг 3 минут 58 секунд болсон байна. Би ч уншсан юм чи аа. Үсгэлж үсгэ. Энэ маань ятаж ингээд үсгэ яагаас яах вэ? Кил кил нэг өнөөг шүглдэг чи яг мөн үстэ. Шүглдэг бол бүр яг баг. Тийм үү? Тий, тэр үстэ яг. Харин энэ позыг үзүүлчихгүй нэг ийм поз үүсгэн байж. Тэр ойлгохгүй тий? Ингээд ойлгох уу? Ойлгоно. Ойлгохгүй яах вэ? Ойлгох байсан байхгүй. За тэгээд тэгээд bad boy баг маань болохоор 2 минут 20 хэдэн секунд
секунд юм дээ. Одоо миний тоо муу юм шиг. 25 26 секунд юм байна. За. За тэгээ минутын орчим зөрүүтэйгээр. Э за. Кинотог 14 дугаарын превью болонгаараа олдцгаая. За превью болонгаараа нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Энэ 1 сарын 14-нд аль хэдийн юм одоо Луктивид орсон байгаа Монголын коннекшн буюу одоо гэрч киноны одоо талар бол товчхон бас мэдээлэл өгье ялцгий гэж бодож байна. 1 сарын 14-нд бол шинэ хувилбар те түрүүн ярьжсэн продюсерын кат те. Аа тэгэд өмнөх хувилбар бол яг хэдэн минут үргэлжилт байлаа. Одоо энэ хувилбар бол цаг 38 минут те. 98 минутын үргэлжилттэй юм байна. Яг давуу тал гарсан өөрчлөлтүүд нь юу байсан бэ? Тэгээ энэ нэг киноны нэг одоо сонирхолтой хэсэг нь бид нараас гадны найруулагчтай ажиллаж явах тохиолдолд бас гаднаас ирсэн хүмүүс ч бас Монголын одоо энэ хөдөө тал тий одоо энэ суурьшмал соёл иргэншлээс бид нар чинь үүдлийн соёл иргэншилч юм уу энэ тийм өөрийнхөө хараагүй хэсгэд их дурлд юм байл гэж чинь. Тэгээ тэрийг ингээд өөрийнхөө юунд ингэж хэж өгөх гээд хичээгээд идэг. Тэгээд яг үйл явдлаа бас их тайлбарлах гэж бас их үздсэн. Тэгээ бид нар бол одоо яг продюсерын кат ихтэй бол тэр хэсгүүдийн бүгдийг ингэж яаж хоног одоо кино чи 3 өдрийн дотор даалд бэлдүүлж байгаа даалгаврын бүр 2 өдөр тэр болгоч те. Маш ритм хөөлгөж, маш ритмтэй. Тэгээд дээрс нь хөгжмөө солих кинонд одоо хөгжим гэдэг чинь маш том. Одоо хилнэ гэж яддаг. Тэгээд тэрийг хөтлсөлж ингэж хийсэн. Тэгээд яг энэ кат нь бол одоо олонсын зах зээлд гарч байгаа. Хамгийн ихний кат нь 200 минут байсан. 200 минут те. 3 цаг гараа гэсэн үг. Бараг уртаар тий. Маш уртаа байсан. Бараг Irishman кино. 3 цаг гараа шүү дээ. Би бол нь үзчихсэн. Тэгэхэд 3 цаг хэлбэр нь үтсэн юм уу? Тий, бараг тийм. Тийм үү. Тэгээ санагдаагүй. Тэгээ санагдаагүй. Тэгээс үтсэн. Тэгээ санагдаагүй шүү. Тийм байна. А тэгээд гэрч кино бол одоо юу Луктивид 1 сарын 17-нд орсон байгаа шүү. Та бүхэн бас үздэггээрээ сонирхолтой. Санахгүй ялангуяа өмнөх хэлбэрийг үзсэн бол бүр сонирхолтой байж байна. Магадгүй гэж бодож байна. Яг Монголд ингэж өөр кат хийжсэн кино цөөхөн байдаг. Тэгэхээр бас уул нь бол ингүүл яг энэ систем бол ер нь бол үзэгчдэд айгүй сонирхолтой байхгүй юу? Театрын хэлбэр, тэгээ IPTV-гийн хэлбэр гээд хоёр өөр. Тэгээ үзэгчдэд тэр чинь бүр ингээд гоё явах. Театрт нэг хоолоо өөр амтаар мэдэрснээ, гэртээ нэг өөр амтаар мэдрээ. Тэр нь илүү гоё санагдаа. Тэгээ Монголын гэрчтэр спойлер дэж болох юу? Хөнгөс спойлер дэ зэ. Тэр нөгөө манай одоо нөгөө казаа жүжигч юм байна тий. Санжар Мади нөгөө эн чин амар алдартай жүжигч юм билэ. Яаж мэдсэн гэхэл нөгөө Зашитники буюу Guardians гээд Орсын хийсэн одоо баг тухайн үедээ бол одоо Орсын Avengers гэж одоо бүр сенсацлагдаад трейлер нь анх цацагдсангууд би хүртэл хоо гэд тэгээд тэн дээр тоглож исэн нөхөр. Тэгэхээр Орсын тим том бүтээл тоглосон гэхээр Казахстанда бол одоо бүр амар байгаа. Гэтэ энэ нөхрөө энэ жүжигчний нөгөө монголоор ярьдаг хэсгүүдэр би бүр савж унж исэн. Тэ бүр ингээд за тэрийг хилээд яах вэ? Тэрийг кинонаас нүзэр би бүр тэлэр үү ингээд. Нөгөө нэг одоо эн чинь гурван перспектив байгаа те. Америк хүн, монгол хүн, Казахстан хүн. Тэгэд энэ гурван яг одоо олон улсын уран бүтээлчд байгаа дүрэн нь олон улсын хүмүүс байгаа гэдэг нь маш сайн ашигласан санагдсан надад. Хаан үзгүүд өөрчлөлттэй юм юмыг харилцаа хэлтэр нөгөө хаалга төрөн ярьжсэн. Тэр мэт бол сонирхолтой зүйл их шийдэл их байсан санагдчихсан. За тэгээд гэрч киног бол 1 сарын 14-нд Луктивис та бүхэн хүлээж авч үзэх боломжтой юм байна шүү. За дараагийн Луктиви тэр үү. Яг миний хувьд бол энэ киног би ингээ үзээд ингээ дүгнэхэд чи киног яугаа юу гэж хэлэх вэ гэвэл би одоо Монголынхаа үзэгчдэд бол энэ кино бол Монголын киноны одоо энэ сүүлийн киноны үеийн хугацаанд байгаа хамгийн сайн акшн кино гэж би хэлж чадна, баттай одоо хэлж чадна гэж бодож байгаа. Тэгэхээр одоо яг цэвэр акшн гэж хэлж байгаа кинонуудаас хамгийн сайн гэж уран бүтээлч нь өөрөө хэлж байгаа киног үзцгээгээр 1 сарын 17-нд үзэх боломж байна. Тэнцэн сэтгэлээ хуваалцараа тий. Үзээд гоё сэтгэлээ хуваалцараа. Үнэхээр акшн болоо сонирхолтой байсан. Тэр гэр гөрөл дундуур өөжлөлдөг байсан. Сонирхолтой. Сансрын тэр гөр буудалцдаг гэдэг. Тэр болоо сонирхолтой байсан. Тэгээд 1 сарын 17-нд кино театруудаар нээлттэй бас нэгэн кино нээлттэй хийж байгаа нь бол Дүлэл гэдэг нэртэй кино хийж байгаа. Нээлттэй хийж байгаа маань гол дүр нь бол Роберт Дауни Жүниор одоо Iron Man дүрээр хүмүүс одоо үед бол илүү мэддэг болсон. Тусгах дүрүүдүүд бол маш олон мундаг жүжигчдээ одоо энэ амьтдын дуу оруулсан. Дуу оруулсан ийм кино байгаа юм байна. Тэгээд би энэтэй холбоод байх уу та хэлээс. Тий, ремик. Эдди Мёрфи тоглож байсан. Профессор Дүлэл, доктор Дүлэл. А та хэлээс тэгээд энэтэй энэ кинотой холбогдуулаад сонирхолтой юм асууж байна. Яг амьтнтай кинонууд гэдэг чинь ярддаг юм уу? За ярдггүй маа гэхэд амьтнтай чухал тий. Тийм кинонод дуртай кино юу байдаг? Би ам сүрприз асуулт энэ үсээ бэлдээгүй байсан. Бэлдээгүй асуулт. Тийм. Питер Пен мэн үү? Питер Пен ч амтан байдаг болов уу?
Мистикний шумуул гэдэг гэсэн. Шумуул. За, тэгээ Жуманжи. За, Жуманжи. Жуманжи яд тоохгүй. Өстө баг хайрдаг гарч. Тийм шүү дээ. За, өөр. Би бол яг хүүхд насрах болооч шүү дээ. Тэр өөр битхов. Аа. Өстө нэг үүтэлэл. Симбернартай. Симбернартай. Симбернартай тий. Симбернар гэдэг өгч өөрө болохоор Сейд Бернардын байх. Оо, Сейд Бернар манайхан Симбернар. Сүүд ойлгосон тэр. Намарч шиг л аахгүй. Сейд Бернар гэдэг. Ер нь бол Вакажики Новиа гэдэг чинь Вакажити на миниа гэсэн үг юм биш үү? Вакажики Новиа болсон. Их мөчтэй жишээ зүйл байгаа бохоо. Тэ. Миний үеийн одоо яг их үнцэрхэг хайрлт хэлж байгаа. Монголд бол тийм кинонууд их ховор штэ. Амттай кино тэгээд яг амттай төрлөөр нэг хиймэр бол. Тийм, үнэхээр гоё байсан. Тэ кино Монгол чухал гэдэг хийч. Чадчих одоо олон бас фестивалаас шагнал авч штэ. Тэр бол өстө гоё байсан. Хэмэр энэ тэр нөгөө нэг шаварнаас гаргаж авсан хэрэг болж тогчсон штэ тэр. Йоо, тэр өстө гоё байсан. Санаг. Ер нь амттай кино амттай ярддаг кино юм уу? Яг айлнж яах вэ? Айлнж яах вэ? Шалуу хүм Маугли. Тийм, Маугли. Маугли чинь Джангл Бук үстэ. Джангл Бук айгүй. Джангл Бук гоё. Тэгээд нөгөө хараатны хаа нөгөө хаа арслан. Lion King. Lion King. Ингээд классик. Бидний одоо 90-ийн доод гарч ирсэн шүү дээ. Яг хоох гэр нэгэл үзээд. Тэгээд сая ингээд яг юу болгож хэлээ шүү дээ. Компьютер ярьсан. Компьютер график гэсэн чинь тэнд дэр нэг дутагдталтай талны өгөр нөгөө нэг картун байх та. Аа. Мимикуд нэг мундаг байсан байхгүй. Ингээд тэр ингээд бум бам бум бам ингээд хөөлөө. Амтай. Тэгээд тэр нь байхгүй болчоор яг тэр нэг гоё юу байхгүй болцсон юм шиг гэдэг. Жинк амтан биш юм биш. Биш. Жинк амтан болгочхоор тийг үү те. Тэр чинь хэлмүүс нь ингэж өөлдөв. Ог энэ дүр хуурал нь их гоё байсан. За миний Марлин Эмми гэдэг кино байдаг. Тэр бас айгүй хөөрхөн овн үйлсэн жүжигч байсан. Хата бас их хөөрхөн кино байдаг. Хар чих цаан бим хачико энэ чи гоё л доо. Тийм ричард дээр гоё. Тэгсэн сүлд гарсан нөгөө нэг юу бид нар ярьж байсан шүү дээ. Dogs Purpose гэдэг. Dogs Purpose нөгөөх нь нөгөө Dogs Journey гэдэг хоёрын тийм үнэхээр гоё кино юм. Яа ялангуяа нөгөө амтд дэжээдэг хүмүүст амар их хүрдэг кинонууд байдаг. Тэгээд сүлд болохоор юу гарцсан бага. Нөгөө Того гэдэг бас нэг юм. Аа тийм нөгөө хин Willem Dafoe жүжигч төсөн Disney Plus гэсэн. Яг байсаа болсон явдал дээр сүрүүлсэн байх. За Robert Downey бол одоо энэ амттайгаа амттай хамгаалаад ер нь бол өнөөдөр нөгөө цаг үед байгаль дэлхий ан амьтдыг устгаж сүрүүлж байгаа тий. Одоо тэрний эсрэг болсон кино байлээ ер нь бол. За тэгээд нэрч юм уу? Трейлер дээр нь трейлер трейлер хаур яаж үзчих гэж байна. Тэгээд энэ жүжигчнүүд бас нэг сони юм яг хоо 2014 онд Judge гэх кинонд тоглосноос хойш Iron Man-ийнхаа дүрээс өөр дүрээр тоглосон кинонд ерөөс тоглоог юм лээ. Тэгээд 14 оноос хойш өнөөдөр ингээ 20 онд гарч байгаа 6 жилийн дараа ингээ Iron Man-ээс юу лээ Sherlock Holmes чинь хэдэн оны хий? 9 онд гарсан байна. 9 онд. Өөрөөр хэлбэл 2 дугаар анги нь 11 2. 11 12. За тийм. За энэ хүнэд Kinotoki маань болоо preview болон өндөрч байна. Тэгээд Kinotoki-ийн event дээр ажиллаж байгаа тийм шилдэг сувгууд дотоод гадаадын хамгийн шинэ сонирхолтой контентуудыг үзэх боломжтой Look TV маань болоо хамтан ажиллаж байгаа дэмжин ажиллаж байгаа. За мэдээж юм өрмөц зам түмэртэй кофений агуулмж өндөр Yeah Gold event дээр хамтраад ажиллаж байгаа билээ. Тэгээд ивент тэтгчтэй баярлалаа. За тэгээд Kinotoki-ийн 14 дахь дугаарын одоо урилгыг хүлээж авч зочноор оролцсон амьсгах ахтай баярлалаа. Баярлалаа. Дараагийн урам цаашдын уран бүтээлд амжилт хүсье. За тэгээд Kinotoki-ийн 15 дахь дугаараар уулзцгаая баяр та. Ивент тэтгч Yeah Gold Coffee өдөр бүр хамт. Ивент тэтгч Look TV хүссэн сувг, дуртай кино контентоо гар утснаасаа үзээрэй.